эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг магтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. За сайн бацгаана уу эрх мэдээ сонсогчдоо дөлгөөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. За хэсэг хугацааны дараа та бүхэнтэйгээ эргээд мэдчилж байна. Мартагч дөлгөөн бит хоёр хамтдаа өнөөдөр та бүхэндээ амралтын өдөр болгон хүргэж байдаг подкастаа эхлүүлж байна. За сайн уу Мартагч? За сайн бацгаана уу бүгдээрээ удаан 3-7 хоног болсон гэж тий. Аа. Мартагч хоолоо амар нойрмог сонсогдож шне. Хоолоо гэхдээ жоохон өвчтсэн байгаа. Аа, за за за. Зя, бидний хийдэг подкастыг манай сонсогчид маань бол мэдж байгаа. За, тэгээ шинээр сонсож байгаа хүмүүстэй зориулаад дахин нэг жижиг тайлбар хийхэд бид нари ихчүүдээр энэ подкастыг өөрсөндөө урам өгөх, бас сонсож байгаа хүмүүст урам өгөх, тэгээ тухайн 7 хоногт бас ирчүүчтэй өнгөрүүлэх төр бололцоог бий болгохын тулд бас өөрсөндөө энэ дадал зуршлыг шинээр бий болгохын тулд тухайн 7 хоногт юунаас урам ирчүүч авсан, ухаарлавсан, дээрэс нь юунд хамгийн их талархаж байгаа, тухайн 7 хоногийн юм сонин сайхнаас хуваалцдаг байгаа. За тэгэд энэ бол бид хоёр одоо үргэлж сэргалтаа сайхан амьдраад байгаа даа биш. Болж байгаа бүх үйл явдлынхаа дандаа аль болох гэгээтэй, гэрэлтэй, эерэг талуудыг сонгож ярилцаад түүнээсээ өөртөө урам авах хичээдэг юм шүү. Тэгээд сонсож байгаа та бүхэн бас эндээс урам авч бас сайхан мэдрэмжийг авах гэж нээдэж байна. За тэг төрснөөсөө шанхавтайгаа подкаст хийж байна. За сонин сайхан, бүөө сонин сайхан гэн. Хард нь шүү дээ одоо 3-7 амьд дотторч. Юус болох вэ гэдэг. Ямар хурдан юм бэ те? 3-7 амьд зүр. Тийм. Тэг энэ хооронд бас хит хит хүмүүс подкаст чи яагаад орохгүй юм? Хүлээж ийн гэл хөрх бичээдсэн. Тэгээд угаасаа ойлгож байгаа хөдөлгөөнүүд өнгөрч төрсөн болохоор мэдээж ихний 2-7 амьд бол те ялангуяа. Тэг яг манай ах минь одоо ингээ 2-7 амьд жий. Төрөөд би яг бас яг 2-7 онсон байна. Тэгээд өнөөдрөөс эхлээд подкастуудаа сайхан тогтмол 7 хоног болгон хийгээ явнаа бид хоёр. Зя сонио ачнаас эхлэе те. Тэгээ. За сонио ачин гэвэл энэ 7 хоног гихгүүгээр энэ 6 сарын сонио ачийг ярих нь шүү дээ. 6 сар гарснаас хойш. Тийм, тэгэхээр байна. Хамгийн том сонио ачин болвол дөлгөөн хөхтэй болсоо. Мэдээж тийм. Хоёрдох охиноо үлгэдэж авсан гэдэг. Хоёрдох охиноо гэхээр өмнө охинтой юм шиг. Хоёрдох хөхтэй гэх. Хоёрдох хөхтэй тий. Үлгэдэж авсан байгаа. За тэгээд дээрэс нь яасан? Юу? За тэрийгэ дараа яриа да. Тэрний охиноос маань дараа ярих сэдв юм бэ. Хамгийн чухал нь л одоо хөхтэй очирч. За тэгээд одоо хүүхдтэйгээ дасан зохицгоод л ихний 7 хоног жимгоо янз янз зэр бүдэлж бүдэлж одоо л нэг арга хэвдүүгээ олоод байж гин. Тэг хүүхдтэйгээ хөөрх юм уу? Хүний амьдрал үнээр утга учир нэмдэг юм байна. Ас жаргал нэмдэг юм байна. Айл эрт хүүхдтэй болохгүй юугаа хийж ивал гэж бодогдд юм байна. Гэхдээ эрт хүүхдтэй болчих юм биш үү гэж барууд одроо тэгж бодоод тэн бол үдээ нэг хоёр маяг настаа л тийм ийм гоё ийм хөөрхөн байдаг гэдэг бүр мартцсан байх штэ гэж дотроо бодчихсон. Харин хөөрх шүү. Тэгээд бас тэ сайхан төрсэн тий. Аа хөнгөн төрсэн болохоор бас артангуй ингээ 2 лагийн дараа ажил төрлөө явах бас боломжтой болж штэ ер нь. Бас хүн төрсэн бол ихний 1 сар бол л манрал бас хэцүү байдаг штэ төрсэн. Тий штэ тий. Сууч муу төрөл хэцээдэж шүү дээ. Би анхны төрөлтөд дээр аяг хүн төрчихсэн болохоор сууч муу чадахгүй, далимэли суудаг. Бүх гойныхаа таазараа суунд гэх юм аашаа. Хажуу талаараа далидаж. Тэгшин чигээрээ сууч чадахгүй ойлталтай учраас. Ясан дээр нь ингэж тулж ингэж дали сууж иж хаал молоо иддэг. Тэгээд ингэ суух гэхлээр яа ойлтал затарч байгаа. Тэгээд нөгөө дэр мэрийг юм будаа мудаа тэ дэрнүүд дэр мэрүүдийг дунд нь нөхөлж ингэж зай гаргаж агаад.
яг тойруулаад ингээ бөөнки болгож агаад тэрэн дээр яг тэр нүхийн тааруулж аялла тааруулж ингээ сууж муудаг заяа. Тэгээ тэрнээ бас зөөлгөн сох голоос болохгүй. Тэгээл тэгж босоогоор тэгшин савуул сууж чадна. Үгүй бол чадахгүй юм чи. Тэгээл ер нь хаахс юм хэвтэй байдалтай ингээл амар их тэгж байсна. Амар сайн санаад байгаахгүй тэрийгэ. Тэг ил ер нь аюу аюу хэцүү байсан санагдал. Яа за одоо энэ удаа яах вэ та гэд. Өмнө нь нөгөө нэг урагдчихсан хэсгээрээ бас дахиад ингээд яадаг юм болоо урагдт юм болоо гэл амар айжсан. Өмнө нь бас урагдад аюулжсэн юм чи яг тэр хэсгээрээ арьс бас өөрөөдөг бах дахиад л урагдчихдаг юм болоо өдр гэл эмчтэй байм бай тэрийгэ сануулал. Тэгээдсэн чи аюу хөрх яг тэрэн дээр амар анхаарсан байсан. Яг тэр хэсэг дээр нь төрж явах үед ингээ гараараа дараад туслаад иннээд байсан. Би тэгээ дотроо аа энэ юм мэдээд байгаа юм байна та гэж дотроо. Харж л байгаа халтай сорьвч л харагддаг л халтай тий. Тий. Гих мэдчлээ. За тэгээ төрөлтийн тухай яриулсан нэрээ маш их зүйл байгаа. Тэгээд өнөөдрийн баг подкаст тэр хэсэгтээ төрөлтийн подкаст болчих юм агаадгүй. За тийм сонинтай. За тэгээд тэрнийг дараа нь тогтай бас ярина. А харин энэ 7 өнөخت яг энэ 7 өнөخت бас сонин содн бас нэг зүйл нь YouTube-с play button авсан, silver play button. За тэрийг дэлгөө нэг сайхан тайлбарлаач. Аха. Би бол мэдчихэе. Тэгв надаас манаа нэг таньдаг хүн. Хүүд дэлгөөнөө төвшөөр silver button гэдэг юм болсон. Тэр нь яа яа гэм. Тэрийг авахаар одоо яг одоо юу хэлээ? Ямар нөлөөтэй юм? Одоо яг тэрийг авсан хэрийг яах юм? Тэгэхээр баггүй. Тэр нэг айлх хүмүүс зөндөө агаах шүү дээ. Тийм. За YouTube-ийн Silver Play button болохоор YouTube дээр өөр нэгэн сувгаа үүсгээд тэр сувгийг нь одоо надаас хамааралгүйгээр яг би бол контент юм уу бичлэгүүдээ хийнэ. Одоо би жишээ болго өөр дээр ярьж байгаа шүү дээ. За төвшөөвтэйэр өөртөө бичлэгүүдийг ингээд хийлээ. А тэр хүмүүс хамгийн гол нь subscribe дарснаар тэр дарагдсан subscribe-ийн тоо нь 100 мянга хүрчиж тэгэхээр тэр хүмүүсийг бид нэр subscribe дараач гэж уриалж болж юм. Яг бид нэр бол өмнөөс нь ингээд subscribe даруулж бол чадахгүй шүү дээ. Тэгэхээр тэр чинь нөгөө нэг хүмүүс subscribe-а дараагүй ернээсээ бичлгүүдийг үздэг, юмнуудыг үздэг, ордог, сонирхдаг тийм нүүд зөндөө байдаг. Тэгээд subscribe даруулна гэдэг чинь бас амар хэцүү байдаг. А юуны Facebook-ийн page дээр лайк дарах, Instagram дээр follow хийхээс шал өөр YouTube-ийн хол илүү өөр байдаг. Яа тэгэхээр YouTube-ийн хэрэглээ манай Монголынх би нэг судалгаа уншиж исэн. Монголын гаргасан Монголын одоо нөгөө нэгцэн маркетингийн маркетингийн холбоо юу дээ нэг тийм за нэг тийм маркетеруудын холбоо ч үгүй нэг тийм холбооноос гаргасан судалгаа эс. Тэрэн дээр YouTube-ийн хэрэглээдх монголчууд биш монголчууд YouTube-ийг хэрэглээ, Facebook-ийг хэрэглээ, Instagram-ийг хэрэглээ гэд тоо баримт судалгаа гаргасан байсан. Тэгээ тэрэн дээрс харахад манай монголчууд дийлэнх нь Facebook-ийг ашигладаг. А тэгээд дараа нь Instagram-ыг ашигладаг, дараа нь YouTube-ыг ашигладаг байсан. YouTube дээр аккаунт үүсгэж одоо ингээд өөрийнхөө мэдээллийг бүртгүүлж оруулаад хүмүүсийг дагаа, subscribe дагадаг ч юм уу те. Иймэрхүү байдал нь гуравт одоо хойшоо явсан байсан. Тэгээд YouTube хэрэглэгчдийн тоо харьцангуй цөөхөн байсан. Тэгээд манай Монгол улс маань өөрөө 3 сая хүн амтай. За 3 сая гаруй хүн амын маань 1,417 мянгад Улаанбаатар хотод амьдардаг. За тэгээ Улаанбаатар хотод амьдарч байгаа 1,417 мянган хичнээн хувь нь хүүхэд, хичнээн хувь нь өгш настай хүмүүс, тэтгэврийн насны хүмүүс те. Ингээд яг YouTube хэрэглээний хүмүүсийн насныхныг авч үзэхлээр маш цөөхөн байт юм байлээ. За тэгээд YouTube хэрэглээг яг ингээд YouTube-ыг ашигладаг хүн гэхлээр баас нэс цөөрчин. Мэдээж хөдөөр нутгаас YouTube хэрэглээтэй хүмүүс ус зөндөө байгаа. За энэ донд яг өөртөө аккаунтаа үүсгээд манай дээр subscribe дарна гэдэг нь бас ингээд хүмүүсийн тоонг багасчдаг. Тэгэхээр ийм цөөхөн хүн амтай, ийм цөөхөн одоо олон нөгөө нэг үзэгчдтэй бага ийм нөхцөлд 100 мянган subscribe YouTube дээр цуглуулж авах гэдэг бол бас тийм амар амархан бол биш. А энэ Facebook гэсэн бол илүү амархан байх байсан. Яа тэр манай монголчуудын хийлэнх нь тэр аяара Facebook-ийн хэрэглээтэй юм байлээ. За тэгвэл 100 мянган subscribe-ыг ингээд дарагдчих юм бол 100 мянган хүн дагж ийн гэсэн үг шүү дээ тэр сувгийг. Тэр сувгээ 100 мянган хүн дагчих юм бол YouTube-ээс хүн болгонд бас өгдөг юм байна. 100 мянга хүрсэн хүмүүсийг өөртөө тэр хүмүүс чинь бас ингээд эхлээ зөв тэмдэгээ авах гэж энэ нэг юу silver play button авах гэж зөв тэмдэгээ авах гэж энэ тэр юм жижигхэн юм одоо шалганд ордог. Одоо монголоор бол шалган шалгалт гэсэн үг. Шалга. Тэгээ тэр нь болохлаараа YouTube-ийн ажилчид нь бид нар өөртөө өсөлтөд тавиад ингэх юм бол шалгаж үзээд манаа савх дээр за нөгөө нэг юуний copyright
оюуны өмчийн одоо зөвшөөрөлгүй юмнуудыг ашиглаж өө, видео, дүрс, дуу, тий одоо юу л хийдин тий оюуны өмчийн зөвшөөрөлгүй хин нэг нэг юмыг дураараа ашиглаж өгөө гэдгийг шалгадаг юм байлээ. Хоёрдугаарт хин нэг нь бусдад одоо буруу үйлгэр дуурайл болгох. Жишээлбэл одоо хүүхдүүдэд буруу юм заах ч юм уу тий. Тиймэрхүү YouTube сагуу зөндөө хаагддаг штэ. Нөгөө нэг хүүхдүүд бие бинийгээ зодж байгаа, алж байгаа, амар амар тоглоом тоглож байгаа ч гэдэм үү тий. Иймэрхүү маркер ингээд иймэрхүү нөө бусдыг буруу зүйл одоо төрхшиж байгаа ч юм уу тий. Үлгэр буруу үлгэр дөрөл үзүүлж байгаа. Тиймэрхүү хүмүүс дээр алхахлаар зөв тэмдэг авч чаддгүй юм билэ. Бас дээрээс нь silver play button хүн болгондроос очдөг юм байна гэдэг дээр мэдээж авсан. За тэгээд энэ чэнээс ингээд шалгаруултанд нь ороод окей танаа хуудас чинь асуудалгүй юм байна гэж хариу ирдэг юм билэ. Тэгээд танаа ингээд сувг чинь асуудалгүй юм байна гэдэг тэгэхээр тэнцэн бид хэр зөв буюу альбан ёсны одоо YouTube-с тийм одоо нөө эрхийн зөвшөөрлийг олгож байгаа энэ сувг бол альбан ёсны одоо YouTube-с баталж байгаа. Энэ одоо илүү дутаг хүмүүст муу үлгэр дуурайл үзүүлсэн эсвэл одоо хүний юм дураараа ашигласан ч юм уу тийм юм бол байхгүй гэдгийг батлаад зөв тэмдэглэгээ өгсөн байгаа бид тест. Одоо тэгэхээр YouTube руу ороод Positive Mongolians гэж харах юм бол хажуу талд нь ийм саарлангийн ингээ зөв тэмдэглэгээ байгаа. Дээд тэмдгийг тэр өөр сувгууд авч чаддггүй. Хэрэв та нар үсгэх юм бол ингээд ороод харах юм бол зарим сая гарцсан ч юм уу эсвэл хэдэн зуун мянган дагагчтай гадаад юм бусад сувгууд ч гэсэн зөв тэмдэглэгээ авч чадаагүй байдаг. Яагаад тэгэхээр дотор нь ийм олон янз ийм шалгуур тавигддаг учраас энд нь тэнцэж чадахгүй бол YouTube тэр хүмүүсийг батлан даахгүй одоо нөгөө нэг батлаагүй л гэсэн үг. YouTube-ийн ингээд альбан ёсны одоо тим юм уу гэж батлаагүй гэсэн. За тэгээд тэрний хадараа нөгөө нэг silver play button-а хүсээд ингээд яган гот бит хоёрын юмнуудыг бас ингээд тэр нөгөө нэг шагнал олгодог. Одоо award гэдэг чинь шагнал гэсэн үг шүү дээ. Шагнал нь олгодог хэсгээс нь бас ингээд өөртөө хянаж судалж үзээд тэгээд шагналаа илгээд юм билэ. Тэгэхээр нөгөө нэг зүгээр л ингээд 100,000 хүрээл 100,000 хүрсэн хүн болгон шууд аваад 100,000 хүрсэн хүн болгон зөв тэмдэглэе аваад ч юм уу тийм бол байдгүй мэлээ. Яг энэ хүмүүсийн хийж байгаа юмнууд нь одоо нийгэмд ингээд зүгээр өв асуудалгүй юу? Бусдад одоо ингээд буруу үлгэр дүүрэл болохоор уу? Дээрээс нь хүмүүсийн баахан оюуны өмчтэй ингээд дуу муу ашиглацсан эсвэл бичлэгмичлэг тий хүний баахан киноны дүрс мөрсөнд оролцсон ч гэдэм үү тий. Тэгэл баахан юм ашиглацсан байх юм бол тэр бол жоохон хэцүү асуудалтай болчдаг юм билэ. За тэгээ энэс нь шалгаж үзье. Тэгэд тайлбар дээр болохоор ингэж ирд юм билэ. Тэгээ танд баяр хүргье. Ингээд 100,000 дагагчийг та ингээд дагуулж ингэж чадлаа. Таны хийсэн бүтээл, одоо хийсэн энэ контентууд чинь бусдад үзүүштэй. Бусдад хэрэгтэй байсан учраас хүмүүс таныг дагсан гэж бид нар одоо ойлгож үнэлээд таны одоо хийсэн ажлыг чинь үр дүнгийг ингээд одоо баг яаж ийна. Одоо монголоор хэлмээлж ийна гэдэг шиг те. Тэгээд ийм юг яваалсан юм шүү. Тэгээд YouTube-ийн өөрийнх нь захирал одоо нэг том даргаийнх нь гар хэсэгтэй тийм юутай нь явуулт юм билээ батламжтай хамт. Тэгэхээр энэ бол одоо яг монголчлоод тайлбарлах юм бол YouTube дотор дэлхийн одоо энэ бүх орны хүмүүс орцсон байгаа. Тэгээд YouTube дотор ингээд орон орноос ингээд 100,000 болоод 100-ийн дараах бол сая болдог. Сая болонгоо дараагийн play button ирдэг. Тэрний дараагийнх нь 10 сая байдаг. Гэх мэтчлээ ингээд ийм шалгууртай байхгүй. Хамгийн ихнийх нь 100,000, тэрний дараагийнх нь сая, тэрний дараагийнх нь 10 сая гэд ийм хүмүүсийг дагуулж чадсан хүмүүст ингээд YouTube-ос энэ шагналуудыг олгодог. Энэ нь болохоор YouTube ингээд тэр хүмүүсийн одоо хийж байгааг нь дэмжиэд шагнал журамшуулахаас гадна орон орны маш олон хүмүүс байгаа. Тэгэхээр ингээд YouTube-ийн ингээд нэг одоо юу гүсгээд YouTube дэх нийгмийг гүсгээд ингээд явж байгаа хүмүүсийг шагнаж байгаа энэ байдлын төвшөөд төр бодохтаа Монгол руу хөрвүүлээд харахлаар нөгөө нэг урлаг уран сайхан гээл яваад идэх хүмүүс ихнээс нэг шагнад нь штэ. Соёлын дэргүү тэрний дараа тийм юм гээл тий. Яг тэрэн шиг энэ бол дэлхийн хэмжээнд YouTube дотроо хамгийн одоо ихний шагнал боيو. Монголоор соёлын дэргүүн гэдэг шиг тийм шагнал нь юм байна гэд. Тэгээд YouTube-ийн соёлын дэргүүний ажилт болчоод байна гээл. Маатрал. Ер нь бол ингээд хар угаанаар болж бол тий. Дүүцүлээ тэгээ олж. Дүүцүлээ тэгээ олж гэдэг хэлбэр тий. А харин ё Монголда гэ бодглоор манай Монголд 100,000-ыг гарцсан одоо 10 орчим суу гэдэг баха. Би бас сайн тоог нь мэдэхгүй байна. Гэтэ нэг удаа би ингээд тоолоод үзчихсэн яг 6 сууг нь ийм яг ийм юг авсан шагналыг авсан байсан. Silver play button нэг авсан байсан. 6 сууг байсан миний мэдж байгаагаар. Одоо тэр нэмэгдсэн биш магадгүй. Тэгэхээр манай Монголын хэмжээнд 6хан байгаа. 6-7хан магадгүй 10 ч гэж магадгүй би сайн мэдэхгүй байна. Тэгэхээр ийм хүн байгаа гэхэлэр Монголын хувьд бол илүү үнцэнтэй байгаа хэвгүй юу? Юу нсай лидергүний ажилтнаа тий. Тэгэхээр яваа явандаа араас зөндөө олон 100,000 дагагчтай болоод тэгээд энэ нөгөө нэг silver play button-ыг авах зөндөө хүмүүс гарч ирэх байх.
Тэгээд маш хурдан хурдацтай шууд 100,000 болоод авсан хүмүүс ч байгаа. Маш энэ бол ерөөсөө яг хийж байгаа зүйлийг нь эн чи ямар ч арын алга байхгүй, хинч мөнгө төлөхгүй, хинээс ч мөнгө авахгүй тий. Энэ бол яг ингээд өөрсдийнх нь хийж байгаа хүмүүс төрж байгаа байдлаас нь шалтгаалаад хүмүүс таалагдвал дагаад таалагдахгүй бол тахгүй гэл ийм л юм чи. Тэгэхээр тэр нөө нэг илүү хурдацтай ингээд амар хурдан 100,000 хүрчих хүмүүс бол бүр мундаг. Тэгээд 100,000 хүргээд ингээд цаашаа бүр өсгөөд одоо жишээлбэл mesmerism бол 400 гарсан байлээ шүү дээ, subscribe нь. Тийм ээ. Харин Монголын нөхцөд сая хүнийг дагуулна гэдэг Монгол хүмүүс дотроо Монгол хүмүүсээсээ сая хүнийг дагуулна гэдэг бол жоохон хэцүү байгаа. Яа, хүн хэцүү. 400,000 гэдэг чинь л амар хэцүү. Тий, тэгэхээр Монголоос тэр саяын одоо сая хүнийг дагуулаад дараагийн play button-ыг авах, дараагийн төвшний, аксин төвшний play button-ыг авах хүн бол одоо маш их хөдөлмөр одоо зарцуулж авна л гэсэн. Тэг хүмүүс болохоор энийг дагалдаад юу ирдээ? Мөнгө ирдэг юм уу? Яа тий авах гэж мөнгө төлдөг юм уу гэдэг нөө Монгол югаараа сэтгэцэн мэс нөө мэс юм дотор коммент дотор шагналын мөнгө ирдэг. Тий, шагналын мөнгө ирдэг гэж ойлгоод эсвэл тэрийг авахын тулд мөнгө төлдөг юм уу эсвэл тэргээд бичсэн мэсэн. Тэр энд ямар ч мөнгө төлөхгүй, цаанаас нь дагалдаж ямар ч мөнгө ирэхгүй. Энэ зүгээр л одоо цаанаас YouTube-ээс ингээд биднэрт арай нэг онцгой тэр эрхийг өгч байгаа. Тэр хийсэн ажлыг үнэлж байгаа. Тэгээ дээрээс нь одоо ингээд 100-аас дээш болсон сабтай болсон хүмүүст YouTube хэрэглээний одоо энэ аккаунт нь одоо хэрэглээний түвшинд илүү олон олон боломжуудыг биднэрт гаргаж өгдөг. Энгийн хүний одоо цөөхөн дагагчтай хүний аккаунт нэг өөр, а бидний 100-аас дээш болох одоо тоо нэмэгдэх тусам ингээд апдейтлэгдээд хийх одоо юмнууд нь илүү өөр болдог ч юм уу тий. Доторх ингээд нөгөө юунууд нь арай ингээд илүү гоё боломжуудыг биднэрт бас гаргаж өгдөг. Тэгээ цаанаас нь бас нөгөө 100-тнуудын бас энэ клуб гэж байдаг. Бас та дээрээс нь YouTube-тэй партнерлж ажиллах юм боломж бас нэгддэг. За дээрээс нь YouTube-ийн сургалтуудад одоо суух мэдээж хүн болгоно нээлттэй. Одоо YouTube-ийн онлайн академид бол хүмүүс ган суралцах боломжтой. Дээрээс нь YouTube-ийн одоо энэ хилцүүлгүүдэд чийлвэл одоо Монголд бол одоохонд бол болоогүй ах гэж бодож байна. Шведид бол болдог. Тэгээ өөр орнуудад бас болдог. YouTube-ийн юм хилцүүлгүүд болдог. Тэрэнд нь 100,000 subscribeтэй, 100-аас дээш subscribeтэй хүмүүсээ бас ингэ цуглуулж уулздаг. 100-тнуудын уулзалт гэдэг юм уу, тэгээ 100-катнуудын уулзалт. Эсвэл одоо team юмны ийм event гэдэг гэдэгт одоо ингэ орох юм эрэхтэй бас болд юм билэ. Тэгээд тэр нөө ивентүүд нь заримдаа ингээл янз янзын орнд гасан юмуд би бас шведэд болж байгаа юм харж байсан. Тухайн үед нь би нөө 100 муулаг гэсэн болохоор зарын очив уу ямар гоё юм гэж бод өнгөрчихсөн хэвгүй. Тэгээ одоо тэгэхээр гих мэдчлээ ингээд нөгөө нэг юм шанс боломжууд нь илүү гоё нээлттэй болдго юм байна гэдгийг бас ойлгосон. Тий. За нэг юм их үү. Бас тэ дээрээс нь зөндөө бас шанс боломжууд нэмэгддэг гэж магадгүй. Би бас одоогийн өнөөдрийн байдлаар л мэдж байгаа нь. Тэрнээс цааш зөндөө юм бас байгаах. Залуучууд бол бүр сайн мэдж байгаа. Илүү сайн судалсан хүмүүс болвол. Я тэр нэг юм. За танаас оноочо. Надаар оо тэгэл ээж маань ирлээ. Шинэ хүнээ үлгэдэж явлаа тийм манай хүн. Тэгэл сургууль цэцэрлэгүүд амарч байна хүмээсээ. Дүний амралт хэлгээл. Ерхий нэг сонсохан гэвэл нэг тиймэрхүү. Оо тэгэд нэр удахгүй нөгөө нэг Монголын дуучин таштандгийн гаргасан нөгөө. Дэхөө гэхдээ ирж тавталтай их гэж аа нэр аюул санаа. Аа энэ чи юу вэ 27 29 6 сарын. Тэгээ тэрийг очиж үзэн. Аа дэлгэнэ төвш арваа нас очиж үзэн тий. Би бас хүнд нөхөртэйг олсон. Тэгээ тийм тэрийг очиж бас амт хөчмийг мэдрэн гэл баярлалаа л очиж. Хүлээж байгаад. Тэгээ сонирхолтой энгийн тэр нөгөө нэг заалан чиштэй ингээ гадаа ингээд нөгөө тийм фестивал одоо амт хөчмийн тоглолт руу комплектуудын тоглолт болдог тийм фестивал юм байл л тий. Бас нэрэг дээр аа тэр тэнцэн болохоор хідүүний судалтай гэвээ. За нилээд 1000 байсан юм штач. Тэгсэн чинь тэр бүх плейд нь зарагдаад дууссан. Харин тийм. Чинь зөвхөн монголчуудад тийш штэ ингээл зүгээр л яг аль биесний ингээд яг шивэд даяар ингээд шивэд хэмжээнд тоглолчих зарлагдана. Тэнгүүт хүссэн хүн аавна. Тэгээд нөө нэг эвент рүү н ороод харсан чинь шивэд хүмүүс ингээл комент хийчихсэн. Амар хэнийг үзье бүтэн яд үлээж чинь плейд байна уу? Илүү плейд байна уу? Үзмээрээ. Плейдээ зарах гэсэн үг нэг ч ахгүй зэ.
зүгээр хоёр эсвэл билет байна уу? Билет тавьсан хүмүүс баахан биш. Харин тийм үү? Тэгэл нэг гой санагдаж байна. Би бүр ингээд нэг нэг бичсэн сонсолт хүлээж тийсгүнэ ямар гоё юм байм бэ гэдэг гэсэн байхлаа. Тэр хүн рүү дараад ороод харсан ч гэсэн улаан рок зэрэгтэй ингээд өснөсөө ургуул аймарс халахтай. Би бүр өөх гэж бүр гайх. Хүмүүс өөр үнэхээр хүлээж ядаж яг ялангуяа тэр нэг яг энэ стилээр одоо рок стилээр дуу сонсдог хүмүүс одоо аймар өгшөж хүлээж байгаа юм л шүү дээ. Тийм. Хамгийн энэ хамтлагийн хамгийн олон төрж байгаа нь миний анзаарснаар юу юм шиг билээ? Хөөмилдэг. Хөөмилдэг гэсэн. Яаж тэр тийм тэр ингээд юугаа тэр дуу гэж амаараа гаргаад байна. Тэгэл морио урчих хоёрхан гэж хатстай тэрнгээр яаж тийм гоё ойлгомжууд гаргаад байна ч гэдэг юм. Тэг харахад л бас гоё л байна л да. Хараал сүртэл гоё байлаа. Тэг бид ярилцсан шүү дээ. Явж очиж очих гэж бишээ үзэх гэж очих тоо. Дээл өмсөнөө. Заавал өмснө гэдэг. Тэг нөө энтхийн бас монголчууд хоорондоо бахан тийм нэг груп оо юу хин үсгээр хэцүү хүмүүс. Тэгээд тийшээ явах хүмүүс нэгдээ. Тэгээд явахдаа монгол дээл өмсөө тугаа нөө монголынхын далбааг бариад явъя гэлээ. Бах юм уу бичээд л хоорондоо. Яг хөөрхөн. Хөөрхөн. Манайхыг хүсгэм шиг байлаа ер нь бол. Аа тэгээ төлбөр нөхцөлийн хувьдаас харьцангуй аюу боломжтой үнэтэй тий? Тийм байсан. Тэгээд надад нэг таалагдсан юм нь төлбөрийнх нь хувьд бид нар нөгөө нэг одоо энэ чи дэлхийн хэмжээний тоглолтыг тавих гэж штэ. Дууралт маш сайтай байж таарна амьд хөгжмийн тоглолт учраас тэр болж байгаа газар нь орчин нь тэр тайс дэлгэц дууралт хүмүүс цансагдах хүрх нөхцөл байдал бүх зүйл нь үс яг дэлхийн хэмжээнд байгаа мэдээж тийм болол бусад орны бүх хүмүүс үзэх гээд л одоо зорж штэ ийм нөхцөлд тавигдсан тэр билетнийх нь өн 250 крон байсан тий 275 яг ха тэрэн дээр нэмэгдэх нь нэг маань нөгөө юу жоохон нөгөө нэг мамс чи югдвэл тий нөт нэмэгдэх юм байлаа. Нөт нэмэгдээд. За тэгээд ингээд нэмэгдээд гэт нэг иймэрхүү байгаа. Гэтэл бид нэр болохоор Монголоос ямар нэг хамтлаг дуучид ирээд Монголд ирээд биш нэг Швед ирээд тоглохороо 250-300 энэ гээд тоглолтой шүү дээ. Ашин одоо ашин шагч юм уу эсвэл ямар нэг хамтлаг дуучин ирээд тоглолдог. Тэгтэл тэднэрийг бид нэр Монголчууд маань зохион байгуулж тэр тоглолтуудыг сонсгоод ингээд үзэх гэхлээр зориулт юм бас зааланд ямар ч дууралт өгч юм байхгүй. Дуучид нь өөртөө ингээд нөгөө дуугаа чан биднэрт хүрхийн тулд амар хчээр дуугуулад нөгөө дууралт нь амар муугаа хэлчихсэн. Хөгжмөн гологдод. Тий, хөгжмөн гологдоод дуучид нь өөртөө бүр бараг хөгжмөө голоод ядраад тий. Тэгээд орчин нөхцөл нь айгүй онцгой газар болдог юм. Ингээд тэгсэн ернээсээ үнэн бас ойролцоо ялгаагүй энэ төр байдаг. Тэгэхээр эндээс бас би дотроо ийм гоё ингээм юмыг ийм гоё тоглолтыг хүнд 275-аар дээрэс нэг нөт нь орж ийн. Үзүүлж болж байгаа юм чинь. Манайхан бас тий дараа дараагийн удаа манай монгол хүмүүс урлагийн хүмүүс маань гадаадаар аялал тоглолт хийж явах та арай бас өөр төвшөнд арай чанартай төвшөнд бид нарт өөртөө тоглолтыг сонсгож байгаасай гэж би лаб дотор бодсон. Аа. Зүгээр л нууны сумын зааланд болж байгаа юм шиг биш тий. Аа. Тэрийн яг үгээр нуу тухайн уултан зохион байгуулж байгаа хүмүүс нь жоглох л да тий. Харин тий. Бид нар нууны монголоос энд юу болж байгаа яаж байгаа юм нарийн сүмтгүү тэгэл ингээл ингээл явдаг 80 юм байдгах уу танаа. Харин тий. Яг наа тэр чинь нэг юм юм жилэхэд бас юу аха. Нөгөө талаас нь харах юм бол одоо жишээ нь Дөхөө хамтлагийнх бол жишээ нь доор аж 3-4 мянган хүн ордог зааланд ингээд бүхлээд нь зарагдаад ингээд тий олон хүнтэй олон орнд гэтэл монголчууд бол хөрх өсрэл нэг 500 ч юм уу 600 тий ихтлээ гэхэд нэг жишээлбэл шивэдэр барин яхад тэгэхээр ялч чуна заалны төлбөр замын зардалтай тодорхой хэмжээний ашиг харж ирч байгаа болохоор тэгээ тэр мөрийгөө бодоол тийм байдаг үнэн тийм байдаг тий үнэн нэг тиймэрхүү тэрнээс боолох юм бол ямар ч ашиггүй бол тэгтэлтэй болчихгоо тэгтэлэх гэж бодож байна. Тэгээ сайхан яг нөгөө Никитон ирлээ шүү дээ манай. Өнгөрсөн 7 хоногт 2-7 хоног өглөө. Тэгээ Никитоны тоглолт ингээл үзлээ л дээ. Тэгээд амт тоглолт бас яалч уу гоё л юм тий. Тэгээ яхаа нөгөө яа түрээсэлсэн хөгжим тэгж жоохон хуучин дуу одоо юу гэдэг дууралт муу. Яг дууралт муутай ажиллах юм болсон таарсан. Тийм жоохон тийм хөгжим таарсан байсан. А тэгээ тэрэндээ жоохон Никитоныхан маань жоохон сэтгэл гоцордуу байсан ажиглагчсан. Тэгээд өөртөө ч гэсэн хилчээч мэлтэй хөчм өнхөр хэцүү байна маа. Бүр тоглолтоо зацлах хэцүү байх хэцүү. Тэгээд бүр нэлээд уурлж байгаад тэгээд сүултээ аргагүй хэрэг нөгөө хөчм дээрээ тоглолсон гэж ярьжсэн. Гэхдээ нэг гоё нь
өөртөө мундаг угийн мэрэгчлийн юм хүмүүс чинь зүгээр ямар ч хөвчмө яаж ч амжилуулаад өөртөө зүгээр гараад ирд юм байлаа. Тэр бол нүдэрэ хараад тусдал гоё санагдчихлаа. Гэтэ тэглэгээд одоо дараа дараагийн зохион байгуулалт хүмүүс нь за за болчтой юм чинь гэж болохгүй. Бас тийм чи Монголын ямар мундаг гоё хамтлаг үлээ бас тийм бодвортой санагдчих шүү дараа дараагийн зохион байгуулалт хүмүүс. Зя тэрий бол нэг жижигэн типс болгоо хэлчих тий. Харин тий. Тэхэн болдог хүмүүс байла. Тий. Бас хамтлагд очтнаас өөртөө бас тэрэн дээр хяналт тавих хэрэгтэй тий. Ямар хөдөө зэмсгэн дээр очиж би дуулах юм бэ гэдэг дээр зөвхөн мөнгө хийхэ бодож ирэх биш тий. Нэгэн л тоглолт хийж байгаа л аль нь хариуцлагатай байгаад одоо ч юм бид нар бол 2019 он хуучны үе биш штэ. Бид нар чинь зөндөө олон нүд нэгтчихсэн гадны дотны юм юм үзээ сурцсан юм хүмүүс чинь одоо ингээд бүр нөгөө хуучны сумын төвийн шиг юм тоглолт байх юм бол амар ингээд харам дотроо өө гэж боддог штэ. Юмиг бас нөгөө үзэгчд бид нар хөгччөөд байгаа шүү л гэдгийг сануулж хэлэх гээд. Зяк. Зя энэ 7 хоног тиймэрхүү ерхий сонтой байсан да. Уурам ухаарал харилсан сэдвэрээ гарах уу? За тэгье. За таны хувьд? Миний хувьд нэг зөндөө юм байна л та яг цаг тавьж байгаа болохоор онцлоод нэг л зүйлийг ярья. Юу яасан нэг Монголоор сая нэг дайрч өнгөрсөн дугуйчин. Дугуйгаар л одоо дэлхийн ингээд уус орнуудаар аялж явчаа дугуйнд залуу Монголоор ингээд дайрч өнгөрсөн юм байна. Тэрнтэй хийх ярилцлагыг уншаа явж илаа л та. Тэгээд надад тэр хүний ярьж байгаа Монголын тухай ойлголт авсан. Тэгэл тэр хүний одоо сүүлийн 4 жил дуугаар аялж байгаа, яагаад аялах болсон шалтгаан зэрэг юмуд нь үнэхээр урам хахаар гоё санагдсан учраас энийг онцлогоор санагдлаа. Тэгээд энэ хүмүүс сүүлийн 4 жил дуугаар ингэж одоо дэлхийн одоо Монголыг оролцуулгаад 109 орноор дуугаар аялж явж байгаа юм байна. Тийм тэгээ Монголоос гарахаас өмнөх ингээд манайхан очиж ярьцлага авсан юм байна. Тэгээд тэрийг нийтлэлсэн. Тэгээд Монголын яг юу таалагдав? Ер нь Монгол ямар хөө санагдав гэдээ асуутал Монгол хүмүүс ингээд аюу гоё илгэмсэн нийтэж урайлах юм тий. Тэгээд яг нөө байгаагаараа ерөөсөө тэгж одоо дүүрэсэхгүй. Эсвэл зүгээр байгаагаараа. Тэр нь хамгийн их таалагдсан гэж аахгүй. Тэгээ бүр хөдөөний нүүдэлж энэ соёлын энэ байдал нь одоо үнээр таалагдлаа. Энэ хүмүүс тэр одоо хөдөөнийхөө тэр сахаан амьдрал аягүй сэтгэл хангалуун байдığım байна. Надад маш хэрэгтэй, надад байр хэрэгтэй, гой уц гой хувцс гэдэг юм ямарч тийм одоо илүү дотор шунал багтай. Яг байгаадаа сэтгэл хангалуун тэгээ тэр байгаа юмдаа байгаа юмныхаа үн цэнийг мэдрээд аягүй гац жаргалтай амьддаг хүмүүс гэж би дүгнэлээ гэж байгаа хгүй. Монголын 9-10 аймгаар ингэж хөндлөнгөлт явсан. Хотод бол нэг дуртай биш байгаа даа. Том хотуудад зөв хөдөөний амьдрал нь надад маш сонирхолтой санагдсан. Тэгээд одоо жишээ нь өөрөх нь Бразил тал байгаа юм л та. Тэгээд манай улсад нэг л хотын соёл майл хүмүүс бол ингээд тэмч гомшийн талхан, тэмч гоцц моц гэл ингээд аюу тийм материалог юмны шуналтай байдаг бол яг Монголын ялангуяа хөдөөний хүмүүс бол өөртөө байгалаараа илүү дотор шуналгүй юм байгаа надад үнэхээр таалагдлаа. Тэгээд өөрөө нөгөө яст юм байна. Анх ингээд аялал гарах гэж хэвчээ нээж нэг хүнд өвчтэй. Тэгээд анх 3 удаа явахтан зөвшөөрөөгүй гинэ. Ийм холын аялал дургуутай нэгтэн зөвшөөрөөгүй дэмжээгүй. Тэгээд хамгийн сүүлд нээж нь би нэлээд өндөрсөн үедээ. За минийхөө сүүлд нь ямар нэг юм байдлаар одоо харамсахгүй тулд чи өөрийнхөө дуртай юм одоо хий гэд ээж нь аягүйх дэмжээ. Ээжгээ хэдийн хүнд өвчтэй байсан ч гэсэн ээж хатгал одоо найдрыг тээгээд анх ингээд тухайлла эхлүүлчихсэн гэж аахгүй. Тэгээд тэрнээсээ болоод маш их зүйл ойлгосон. Одоо бол энэ амьдрал руу эргэлт боцолтгүй орсон. А өмнө нь одоо нэг зэн ингээд 3-4 жил аялчаад боцож гэртээ очингуудаа бүр хамаг юм айсан гэж байна. Надад үстэй энэ видео ямар ч амьдралын таашаалахгүй юм хэрэг дээргүй. Нэгсэндээ энэ хүн миний ойлгосоор жоохон минималист болсон л юм шиг бай. Хамаг юм хаяад энэ надад угаасаа хэрэггүй юм байна. Энтэй байлаа гэд надад энэ ямар ч нэмэргүй тийм байна гэж ойлгоод амьдралын хэмээгээ аягүй хөрчлөг. Тэг одоогийнхаа ингэж аялж явж байгаас маш их кайф авч мэдэрдэг. Яг өмнө бол ингээд офстэй ажиллая гэлтэй нэг цаг нараар ингээд ажил дээрээ суугаад аягүй компьютераар суугаад стресстэй байдаг гэсэн юм л та. Одоо болохоор энэ амьдралын хэмээгээс аягүй таашаал уран зэрэг авч байгаа гэсэн байсан. За тэгээд энэ хүний тодорхойлсон аз жаргалтын тодорхойлолт одоо философийн надаас аягүй таалагдлаа. Аз жаргал гэдэг нь өөрт байгаа зүйлээ хэрхэн үнэлж үнцэнтэй байлгах вэ гэдэг дээр
ихээхэн тогтдөг юм байна гэж ойлгосон байна энэ хүн. Өөрт байгаа зүйлээ л үнэлээд үнцэнийг л мэдрэх болоод байгаа юм байна гэд. Тэгээд одоо ингэж материалын юм шунхаа байлаад аялал хийхийн тулд мэдээж эдийн засгийн хэрэгтэй тэрний тулд Бразил хаан телевизэд одоо аялалын тухай контентууд ялангуяа уулс олгоны байгаль хүмүүсийн зан харилцаа тий соёл иргэншлийн тиймхүү юм төлхөө харуул өөрсдөө тиймхүү юм байрлал илүүдтэй юм хэлүү яахгүйгээр хүмүүс дээр нь толхоо анзаарч видео хийж тэрийг телевизэд явуулж тэрнээсээ мөнгө олж тэгэл тэргээр өргөжлүүлж аялла хийдэг юм. Тэгэд монголчууд айгүйх таалагдсан л юм. Тэр мэргэ сонсоод тийм Монголын тэр нүүдэлчин амьдрал номадик соёл тэр мэр бүх юм нь үнэхээр 21-р зуунд ийм юмыг одоо ингээд харна гэдэг бас айгүй сонир. Бүх газар хотчод соёлжод тэг өндөр өндөр байшин барилга гэл ингээд явц үед яг Монголын хөдөөгийн байдлын байдал ингээд хараад соёлжод ингээд тэрийг үзээд яваа нэг айгүй хаврын цавшаан тэгээд энийг одоорч хадгалж чадсан гоё санагдаж байна. Тэгээд одоо эргээд буцаад ийм хөө зүйлийг аявуух сонирхож аялдаг болсон. Тэгэхээр бас хэдэн типс байгаа юм л та монголчууд аялалч уулчлаа сайжруулдаг ийм юм дээр анхаараарэ гэх тээ. Яг аялжаа хүн надад жишээлбэл ямар ч нэг замын тэмдэглэлийн ямар нэг юм тодорхой бас аягүй олон төгөрсөн гэж байна жишээлбэл. Гээд гэл мэтчлийн хүний юунаас аягүй гой санагдлаа одоо улсын хандлаар гой гой юм сонсоод тэгээд одоо манайхан чи ерөөхдөө тэгээ өндөр өндөр байшинтай тийм соёлтой шилэн шилэн байрлагтай өндөр хөвчлөлтэй уулзвал гоё гэж нэг манайхан гэлтгэ одоо нэг хүмүүстэй нэг дээлэн нэг тим юу явдаг штэ. Гэтэл одоо эргээд дэлхийн ертөнд байна буцаад бүх газар тийм хит соёлжоод хатчаад ингээд явж байгаа болохоор буцааж явах юм номадик юм нүүдэлчин ч байд юм уу гоё байгалаараа ингээд гоё юм авч үлдсэн соёл иргэншил ийм юм руу эргээд аялалж болчих маань хөвчжил байгаа юм шиг байна. Тийм болохоорс энийгээ даламдуулаа манайхан бас гоё аялалч урчлаа хөгжүүлэх маш боломжтой юм шиг харагдаад байна тий. Тийм гих мэтлэн хүнээс ингээд Монголынхаа талаар байгаа юм сонсоод гоё санагдчихлаа. Энэс их урам зориг авлаа. Тэгээд амьдралын үнцний юунд оршдیں۔ Монголын матер хүмүүсийн одоо харилцаа хүмүүсийн амьдралын амьдарч байгаа орчин байдал тийх хөдөөний хүмүүс юм аа ямар сайхан байдаг вэ. Тэгээ тийм ерөөсө баян ядуу одоо нийгмийн дэд донд гэсэн давхар хөөрдөг байхгүй. Зарим нь их малтай, зарим нь бага малтай гэсэн хэдиж бүгдийг ижилхэн амьдарч байна. Бүх төрнөөсөө таашаал авч аягүй сайхан амьдарч чадчихжээ гэдгийг л төлхөө ярьсан байлаа. Тийм энэс айгүйх гоё яалаа. А тэгээд нэг сонин нэрээ. За. Юу яасан? Янз бүр үзэр үйлчлэгийн музейний ч юм уу газар орохоор альбиас нэг өвн байгаа шүү дээ нэг хүний тэгээд гадны үнийн харангуйтай улайтай илүү хүндэлтэй юм нэ. Харин тийм. Тэр нь надаастай таалагдаагүй. Би чим газрын үзхийн тул зөндөө мөг зөрөө халаас ирсэн байж итл. Магаад надаас дахиад илүү мөнгө авч яам бэ? Тийм шүү дээ хүн яг хийж байгаа шүү дээ. Тий. Тэр яг миний нүдэн дээр болж байгаа. Өнгөрсөн жил бид нар нөгөө Кирилтийн тэд байдаг хад чи юу вэ? Мэлхий хад. Мэлхий хадны тэнд яг явж байсан чинь ингээ хүмүүс бах морь унал яж тахгүй. Тэгэл бид нар тэнд чинь морь зэрэг унал ингээл бүүнэр ажилласан чинь нэг хүний нэг 10,000 ч илүү 5,000 очлоо нэг тэрэгтэйсэн. Гэсэн чинь нэг баахан солонгосч уулчид явж байна. Тэгээ яг ингээ хажаад ингээ ойрхон зогсчихсэн чинь үнэ асуугаалах шиг байна. Хил жоохон нэвтрэлтгүй гар маар ингээ хата тунгаар яраа. Тэгсэн чинь нөгөө ах чинь мөр хэмэгчгүй 20,000 гээд авсан. Би бүр хажууд нь зогсож байгаа надаас мухаал хамгийдчихлаа. Тийм шүү дээ. Гэтэ хөөхөдтэй л нөгөө заадаа хөөх юм нэг өөртөө амьдлаа болоод тэр хүмүүсийн хувьд 20,000-аас нэг модлын. Тэгээ бидний 10,000-аас ч бага санагдаж ш тэдний хамаа надад нэг тэ нарцуулах юм. Тэгж одонгоос нэг юм тэл байхтай. Гэхдээ нөгөө талаараас мухаал хамгийдчихлаа юм л та. Яг тэгжсэн байхгүй тийм манайхаа аявуух тэгдэ юм шиг үлээ гаднийч болчдаг ихээ. Тэгсэн илүү мөнгө авдаг. Тэ? Иймэрхүү нөгөө яг нэг юу гэдэг нь баримт өгдөггүй газар учраас наадах нь хой хүмүүсийн гар дээрээс нэг юм морь зэрэг унах ч гэдэг юм ийм хүмүүс нь илүү мөнгө авдаг ч юм уу гэх юм бичлэг юм зөндөл болт юм байна лээ. Тэгээ тэрнээр бас анхаарчихгүй бол жуулчтаас үргэгээд тийм муухай санагдаж шээ. Муухай сэтгэл төрүүлээд. Зиа. Тэгээ нэг юм эмхүү байлаа. Аха. Тэстэрэг юм байна тий. Би бас яг тэрний шиг нэг залуугийн бас юу гэж бичлэгийг үзчихсэн юм. Нөхөд хятадын нэг захаас нөгөө зах өртөө явсан. 2 жил явсан мэдвэл үү? Явнаруу.
тийм явагнаар. Тэгээд өөрийнхөө ингээд зургнуудыг ингээд байгаа газар болгондоо зургийг авцсан. Яг нүүрнийхээ зургийг голлоод. Өө ингээд нүүр нь л байгаад идэг. Царайных нь дөрхөн жоохон өөрчлөгдөд ус нургаал сахал нургаал артлих нь нөгөө хүмүүсэн солигдоод орчин солигдоод ингээд амар их зураг авцсан. Тэр айлын туршид тэр зургнуудаа дараа нэг 2 жилийн хугацаанд болсон зургаудаа бүгдийг ингээд нийлүүлээд ингээд гүйлгэсэн хурдан. Тэнгүүт ингээд нөгөө нэг орчнууд нь хурдууд нь солигдоод царайны өөрчлөгдөл тэрэн дээр яг ёстой нэг яг ёстой нэг нөгөө царайных нь яаж ядарч сүйлдэж хөвгшөрч дор ятсан. Тэгээ тэр бүх хэмжээ ингээд нөгөө бүх юм тэр зурган дээр харагдаж байгаа хгүй ингээд өөрчлөгдөл өөрчлөгдөл. Тэгэл хот газар чичэн гот өсмсөд цулаа сахал нь байхгүй болч гэдэг юм ингээд. Айгу сонирхолтой тийм бичлэг байсан. Тэгээ тэрүүнийг үзээ яасан үзсэн чинь тэр хүн бичсэн байсан. Би энэ 2 жилийг сонгож ингэж хятадыг хөндлөн голд 2 жил ингэж алхаж яваагүй байсан бол миний амьдрал 2 жил зүгээр л нэг одоо шоудаалч юм уу гэдэг ингээд 2 жил зүгээр л өнгөрөх байсан. Тэгээ би ингээд залуу байгаа дараа 2 жилийг зүгээр л өөрөө өөргөө таньж мэдэх, дээр нь ертөнцийг, юуны дэлхийн ертөнц тэгээ бүхнийг ингэж таньж мэдэхин тулд өөрөөсөө 2 жилийг би зарцуулсан. Тэгээ тэр 2 жилийн хугацаанд хүмүүсийг таньж мэдэх гэж хичээсэн, энэ дэлхийнхаа одоо тэг байгальхийг таньж мэдэх гэж хичээсэн, өөрийгөө би яа юуны төлөө амьдрах хэвээр юм бэ? Надад юу хамгийн чухал юм бэ? Би юу нэг юм бэ? Би юу дуртай юм бэ гэдэг юм уу. Ингээ бүх юмаа бясалгаж бодох энэ 2 жилийн хугацаа надад олгогдсон. Тэгээ энэ аялын хугацаанд би ингээд 2 жилийн хугацаанд энэ бүх олон юмыг нэг зэрэг доор ингээ ойлгож ухаарах болцоо олцсон. Бид энэ 2 жилд маш их баярлалтай гэдгэцсэн байсан. Тэгээ хэрвээ би энэ 2 жилийг зориулж ингэж явагсан бол би яг өөрийнхөө их орондоо сургууль сая сураалч мэнийг ажил хийгээл ингэсгээл нэг мэтгэл 2 жил өнгөрөх байсан. Тэгээ та нар бас ингэ бодоод үзээрэй. 2 жил, 1 жил бол ингээл зүгээр юу ч нэг олигтой юм хийж чадаагүй ингээл байж байхад заримдаа залуу байх үед нүдний өмнө урсаад өнгөрцөн байдаг. А хэрвээ та яг энэ хугацааг өөртөө үр дүнтэй сайхан өнгөрүүлээ гэж бодож ивэл ашигтайгаар байлгая гэж бодож ивэл бас ингээд наа чиг юм экстрим аялал сонирхож үзээрэй. Тэгээд эндээс та тим тим юм ойлгож ухаар болох ингээд аюугаа юм бичсээсэн. Видеос трийг яачаад үзчихэд бас ямар лаг юм бэ те гэж бодчихсон. Нэрэл ингээд хугацаа ингээд өнгөрцөн байдаг шүү дээ. Тий. Одоо нөгөө хүмүүс ч одоо чинь миний төрөний явсан залуу ингээд оффт ажиллаа те сайхан ингээд хаттай ингээд сайхан байл явж исэн байж та. Уг нь болоо сайхан байрандаа амьдрал. Гэтэл одоо нэг хүн чинь ингээд нэг юмдаа ингээд хит ингээд байгаад тахаар нөгөө комфорт зон буюу нөгөө монголоор юу гэдэг вэ? Тавдахтай орчноосоо гарч чадахгүй. Орчноосоо гарч чадахгүй, зоригч гарч чадхаа олчдаг гэж яригддаг шүү дээ. Тэнгүүд энэ залуу ингээд яг альпаар юм хүү юм сонгоод ингэж явгууд амьдралыг үзэх үзэлтэй амьдралыг ойлгох ойлгох бүх юм ингээ өөрчлөгдсөн. Тэгээ дээрэс нь нөгөө уйлс олгоно, нэг атц уйлс олгоно яг бодчихсанаас нь бодит байдал дээр хамаагүй гоё ясан гэдээ таахгүй ихэнх болцоод ялангуяа тэр дайнд ажинтэй Казахстан ч гэдэм нь сонсоно Пакистан гэл нөгөө эвгүй эвгүй сонсох болоод байдаг шүү дээ. Терроризм хэлтэй ч гэдэм үү. Тэнгүүд ингээд сошиал медиа болон телевизүүд бидний талгааг ямар их угаадаг би эвгүй ойлгосон. Яг бодит амьдрал дээр очихаар тэр газар тис өөр байдаг. Ингээд телевизээр яриад одоо хүмүүст ойлголт өгөөд байдаг. Бидний тархи угаадаг бас бүр маш өөр байдаг. Тийм болохоор би ер нь альва зүйлийг одоо өөрөө нүдэрээ харж ингээд ийж яг тэр газрын мэдрэхийг хүсдэг болсон. Ер нь телевиз, сошиал медиа болсон. Тэгээд дээрэс нь одоо яг хийхийн зарлан болохоор Сир, Африк улсууд ингээд хитүүцүүгээр янз бүрийн улсууд гар. Яг тийм улсууд очиж нүдэрээ үзэж чадах химжээгээр бас хүмүүс нь тослохыг хүсэж ингээд хэлсэн мүлээ. Тэр бас ингээд тэр хүний амьдралыг үзэх үзэл бүх юмд аягүй өөрчлөлт гарсан. Тэгжмс амар том зориг штэ. Зүгээр нэг сайхан амьдарч ирсэн сайхан тав тухтай гэр орноо орхоол тэр гав ганцаар надад ууна хээр хоногтой онж ирсэн. Үхэж ч мэдэх тийм юм руу тий. Тэр үхэл ойрхон штэ. Тий. Монгол тултай гайгүй явцсан баг шүү хөрхи. Монгол бас чи замд нь янз бүрийн хүмүүс бараг. Чон мөн байгаа. Тийм юм гайгүй. Яг нэг амтан амтан тэгэхээр амтан л юм хийсэн ш. Хүмүүс нь бол очиргүй техгүй харин ч хараг гэртэ оруулах хануул нь ш төдөөний хүмүүс бол. Айгүй олон хүмүүс гэртэ оруулах чануулжсэн гэж аа. Өнгөө хаалганд өгөөл тайл тайлал баяртай гэж явуулдаг. Гих мэтчлэн. Аа. Тийм. Гоё гоё агаахгүй тийм. Аа. За одоо чинийхийг сонсъё. Минийх дээр болохоор би нэг дахиад хүүхдтэй л холбогдлоо юм ярих. Юу вэ? Одоо хүүхдтэй л амьсгалаа шүү дээ. Нэг хүн төгсөөсөн шүү дээ. Коммент бичсэн нэг хүн ингэж хэлсэн ба. За Диана хүүхдтэй болсон хүүхдээс өөр сонингүй л болдго юм да. Та хоёр одоо хүүхдээс өөр сонингүй болох нь дээ ордог нөө гэж хэлсэн шүү. Нэрээ л бас яг тэгдэж шүү дээ. За хүүхдтэй болсноос хойш ингээд
би өөр дээрээ нэг юм амар сайн анзаарлаа. Өөр дээрээ бас эргэн тойрныхоо хүмүүс яг монгол хүмүүс дээр өөр дээрээ анзаарсан юу вэ гэхэлэр нэг тийм багаасаа бүр тархинд нөө кодлоо цойшлоод өгсөн юм шиг ингүүл тэгдэг тэгвэл ингэдэг гэдэг ингээ нөө бүр багаасаа ингээд одоо нөө нэг ширэн дээр суул ээж нь өрөнд ордог орой орондоо дуулвал ээж нь үхдэг ч гэдэг юм уу тийм ингээд нэг юм нэг нөө юу ч хийлгэж болохгүй юм хийх гэхлээр ингээд ингүүл алдал зөксөл тэгэн шүү гэдэргээл нэг багаас нэг ингээд хүмүүжилсэн байдаг шүү бидрийг яг тэрэн шиг би бас ингээд яг нөө хүүхдээ одоо ингээд барайл хүүхдээ ингээл нэг асраал ингээл байж ах та ингүүл ингичдгийн тэгвэл тэгчдгийн нэг талаар энэ бол мухар сэсэг байгаа даахгүй. За жишээлбэл одоо ингээл хамгийн наад захын юмнуудыг ярил л та. Тэр нь болохоор за одоо ингээл хүүхд маань ингээл жоох ингээл цачим шиг айчих шиг боллоо. Ширгэлчдгийн билүү? Эсвэл одоо ингээл хамаг юмнууд дандаа нэг Монголын маань одоо багаас маань ингээл сууж ирсэн уламжлалт арга дээр нэмдгэн нөгөө нэг ээж амын багт хүмүүж байсан ширээн дээр суужлахгүй шүн ойлвол яагаад гэл нэг юмнэтэй дэвтэ тэтэртэй холилдоод ингээд аль нь яг үнэн юм нь аль нь яг одоо нэг хинэгэн зохиоцсон эсвэл аль нь яг үнэхээр уламжлалт яг үнэн арга нь тэр нь ойлгохдохгүй хамгийн замбрааг болцсон байдгаар би ингээд амар ойлгож эхэлж байгаа байхгүй яаж ойлгосон бэ гэсэн чинь эмч ирлээ. Тэгээ эмч ирээд ингээд надаас асууган гот нь би ингээд нөгөө нэг монгол стилээрээ ингээд юм уу асуугаал юм яриад тэгэнгүүт нөгөө нэг эмч нь өө тэгж болохгүй тэгвэл ингээд ингүүл тэгдгийн гэж нөгөө хэлэхдээ дандаа шинжлэх ухаанчаар хариулдаг байгаа байхгүй юу. Тэгээ би энэчнээс юуг ойлгосон бэ гэхлээр бид нэр ингээд багасаа өсөхдөө за одоо жишээл гэрте шүгэлтэх юм бол гэрт толгой ордог ч гэдэм үү те иймэрхүү ингээд нөгөө нэг юм сонир блоклуулсан юм одоо ингээд нэг юм хийхлээр ингээд оо тэгж болдгоо тэгвэл тэгчин шүү ч гэдэм үү ингээд дандаа ингээд яагаад гэдэг нарийн шалтгааныг бүрэн ойлгож чадаагүй зүгээр л ингэж болдгоо маа л гэсэн юм ойлголттай болчихсан юм маш их юм зүйлүүд бүр ингээд суудсан байт юм ээ. А тэгтэл энэ шивэд хүмүүсийн сэтгэх үе ялангуяа энэ шивэдийн эмч нарын зөвлөж байгаа юмнууд нь болохоор дандаа тайлбартай тайлбар нь дандаа шинжлэх ухааны үндэслэлтэй. Жишээлбэл за одоо танайх тэр нөө нэг шүлэндөө ч юм уу те одоо тэр нөө юундаа хүүхдээ оруулж болохгүй шүү. За яагаад вэ гэхээр малын гаралтай тийм шүл одоо юм тоснууд чинь дүнгэж төрсөн нэраа хүүхдийн одоо тийм тоснод ингэ оруулчих юм бол тэр бүх арьсных нь нөхсөвийг нь таглаад тэр хүүхдийн ингээд одоо онгорхоо нээлттэй байж ах гэж өстэй тэр бүх юмнууд ингээд таглагдаг ингээд тэгдэг гэх бүр ингэ нарийн учрыг надад тайлбарлаж өгж байгаа байхгүй. За энийг болохоор төрхөөс өмнө миний нөгөө нэг хяналтан дэс эмч маа надад тайлбарлаж хэлжсэн байхгүй. Танаа монголчууд ч хүүхдээ хоолн дотор хийгээд байдаг хоол гэдэг шүлийг л байгаа байхгүй. Тэгээ ингэж болдгоо ингийн бол ийм юм учиртай тэг хүүхэд төрснөөс хойш тэдэн сар хүртлээ ингээд ерөөсөө малын гаралтай ямыг хэргэлж болохгүй гэсэн юмнуудыг тайлбарлаж хэлж байгаа. Ялангуяа тэр шүлэн дотор оруулж болохгүй хэлж байгаа. Малын гаралтай тас төрөхөж болохгүй сүлэн дотор хэлж байгаа штеп. За гих мэтчлэн. Тэгээд дөнгөж төрсний дараа шууд нөгөө нэг маргааш нэмч үзэж байхдаа бүксийн нарснаа а монголчууд угаасаа бүксэн дээр юм хөөх талбартай төрдгийн ийм учиртай гэж бас ингэ шинжлэх ухаанч тайлбарлаа хэлчихэж байгаа. Гих мэтчлэн ингээд тэд нар ингээд амар сайн мэддэг монголчууд энэ ч зөв байдаг төрдөг ингээд үзүүлдэг энэ төр учраас өнчнөр ерөнхийдөө ингээд энэ орныхан юм байдаг тэр орныхан тийм байдаг мэдчихдэг юм шиг үлээ. Тэгээд тэрүүгээрээ ингээд тайлбарлаж байгаа байдлууд нь маш шинжлэх ухаанчаар тайлбарлаад байгаа нь надад бүр ингээд амар анзаарагдаад. Тэгээл би харин тэнчэнээс бид нэг юм ерөөсөө багасаа ингээл хийж авсаа яагаад юм гэдгийг учрын часуудгүй тэгэл дандаа ингээл таглуулчихдаг тэгж болдгоо ба гэдэнгүүт аа за гэл тэгэл нэрэд тэгж болдгоо тэгэл яг тэрийг дараа нь хөөхтэй хэлдэг ч юм уу тэгтэл одоо нөгөө нэг ингээл бүх юм ингээд судлагдаал шинжлэгдээл хаасайг ингээл бүх юм ингээл яг ингээл бүх зүйл шинжлэгдээл судлагдаад орчин үеч чинь ингээд амар өөр болчихсон тэг энэ гадны орнууд чинь дийлийнх нь яг бид нартай адилхан цаад санаа нь бол тэгж болохгүй гэсэн юм байдаг хэрнээсээ яагаад вэ гэдэг шалтгаанаа эмч сувлэгчгүй одоо ингээл энгийн хүн нөхрөл өөртөө мэддэг юмныхаа нарийн учрыг дандаа мэддэг чийлүүл одоо нэг юм тэр болдгоо тийм юм гэхэд л швэд хүн шууд цаагаар гаргаж ирэл гуглтэл уншдаг те гих юмчлэн энэ байдлыг ингээ харахаар юмны дандаа шалтгаан учрыг нь мэдчихдэг хүмүүс хизээч дараа нь тэргээ мартахгүй өөртөө ингээ давхар цэнгэлдэ авчдаг ч юм уу амар ялгаатай юм байдгийг нь их ингээ анзаарлаа. Тэгээ юмнд маш шинжлэх ухаанчаар ханддаг хүмүүс юм байна гэдгийг бас анзаарлаа. Тэгээд би энэчнээс ингээд за ерөөсөө яагаад бид нэр ч гэсэн тийм байж болохгүй шээ. Нөгөө л хуучнаараа ингээд одоо яах гал яг нарийн шалтгааныг нь мэдлгүйгээр а тэгж болтгоо маа, ингэж болтгоо маа, тэгж болтгоо маа гэл энэ нэг ингээд хатгалаад яваад тах юм бол миний хүүхд чинь нэг мэдэж чадахгүй шалтгааныг нь.
Миний ингээл ирээдүй шинэ үеийнхэн ч энийг мэдэж чадахгүй маань. Тэгэхээр юмныхаа данд учир шалтгааныг мэддэг байх хэрэгтэй юм байна гэсэн юм бодол төрж эхэлсэн. Тэгэл хамгийн наазах нь л за одоо жишээлбэл тим юм сайн, им юм сайн тэгдэг ингээд гэл манайхан ч амар хэмэрдэг. За жишээлбэл одоо илгэний өвчтэй хүн нэг юу хар хэрэгний юг түүхийгэр нь зүрхч үл илэхч үл залгидаг. За эсвэл нэг юуны туулайн зүрх түүхээр нь залгих сайн. А юу зэрийн юу гэх ингээл маш их ингээл сонин юмнууд идэх штэ тий тэр ингээл түүгээр нэгдвэл сайн тэр их тэгээ залгинд энийг ингээд гэл ингээл имчилгээнийч тэр саяхан ахуйнч тэр ахлын тэр нөө сэлэнг амигт л яга ямар цанда тарвны түүхийн юу үлээ нөгөө залгиад нэг тарван тахуулсан тарван дахвал хүрээд гэсэн чи яг тэмцэн шивэдэ мэдэр баахан гарсан яг тэр тэмцээ яг шивэдэ нэг 78 ж болчих буудалт гэсэн чи тэр ингээд нөгөө сумигч юм аимгч юм гэж дүмжлээ. Аха. Одоо гарахгүй хүмүүсийн гарахгүй. Хараадах тацхул хараадах тац. Тэгээ нөгөө хоёр нь авгаан төхөр хоёр хоёулаа харамталтай насварсан. Зүгээр л нөгөө нэг бухарт үзгээ хүмүүсээ цанс ямаа санаа. Харин тийм тарганы түүхийн илэгч илүүчлээ залхих юм бол нөгөө идэх хүн сайн сонсонготой залхиад хоёулаа насварсан байна чинь. Гих мэдчихлээ. Гих мэдчихлээ. За намайг бас нэг Монголд яж хаад тэр ч одоо баг нэг 7-10 жилийн өмнө нэж магадгүй 10 жилийн өмнө ойролцоогоор зурагтаараа ингээд хүний ходоодыг дурнжаа бичлэг гаргалаа мэдээгээр Монголын. Тэгсэн чинь нөгөө адууны хөр орхоо гэдэг нөгөө адууны бүксэн дээр ингээд байдаг шимэгч орхоо байдаг шүү дээ. Им том том одоо эрхүү урууны хумсны дайны им том том юм бондгор боронгийн амир муухай юм шимэгч орхоо заяо. Тэгсэн чинь тэр хорхойг адууны бүкснээс нь төгөөд тэр зөндөө хорхоог хул аяг гэдэг чинь ингээд том аяг шүү дээ. Тэр хул аягыг дүүрэн тэр хорхоог хийгээд амдаарна. Тэрнээсээ чадхыгаа хэрээр зайлгсан гэж амдаарна. Яах чам гэсэн чи тэр хүний хотоод нүвдөд ээж гинэл дээ. Гэтэ тэр хүн хөдөө амьдэрчсэн хүн хотоод яаж өвдөдгийг мэдчихэж байгаа юм уу? Яг аль нь хотоод өвдсөн мэдэхгүй шүү дээ. Ямар ч юм хотоод нүвдсэн гээд хотоод нүвдөх яах вэ гэсэн чи нэг хүн хур орхоо хур гэдэг лөө хур гэдэг лөө тэр наадууны бүсэнд нь байдаг тэр шимэгч орхоо тэрнээс яачих амдаар нь хэдийг залгичлаар тэр чинь ходоод руу чинь ороод ходоод ноотос чинь ходоод тийч эдгээчдэг гэдэргээ тгээ ойлгуулчихсан. Тэгээд нэг хүн ходоод нүгдөөд ахшиг болохоор нь тэр хорхоо хул аяганд ин дүүргэж хагаад чадлынхаа хэрэг нэгтлээ хэдийг залгицсан гэж аахгүй усаар. За тэгсэн чинь нөгөөнийх нь би энэ муудад имлэгт ирсэн. Имлгийн ходоод ходоодын дурнцсан чинь дурнд нь юу харагдсан бэ? Ходоод руу ингээл ходоодын найрын хэсэг рүү н орох хоос ахвуулаад амсар дээр нэг хоёр хур тэр хорхоо ингээд нөө ходоод руу шигдээ тална ингээд цааш орцсон заяа. Ингээд дурн нь доошлсон чинь бүр ингээд ёроолоор бүтэн орхоо. Би бүр тэр бичлэгийг үзээд шууд бөөлчихвөл ёо ямар амар юм бэ гэж бүр ингээд дотор бодож байхгүй. Тэгээ ингээд бор том юм ингээд бондгор юм хорхоо одоо нөө зөгийнний бөхс мөхс шиг юм бондгор нэг сонир материал гэдэг юм. Ялгар туу юм шиг тий. Яг ийм бор үнгийн им үе давхархтай чинь сонирн тим хорхоо. Тэгээд тэр нь яроолоор бүр зөндөө. Тэгээд тэр нь ходоод руу ингээд шигдэж ороод ходоод нас ингээд хамаг шимшүү тэр үний чинь зүр сорж байгаа байхгүй ингээд тэр чинь хорхоон томордог гэж яаштай гэж удааш яхалаа. Тэгээд тэр хорхоонууд чинь яаж авах юм дурангаар ингээд оруулаад ямар хусаж авалтан чадахгүй ш. Тэгээд тэр хүн хаалгаа ихтэй болсон ингээд тэг хаалгаа ихэр бол энэ тэр гисээр гад нөгөө хүн маань ходоодод хариулсан уу эсвэл өөд болсон билүү би тэрийг сайн санахгүй ямар ч сан зурагтаар би яг тэр бичлэгийг үзээд тэр хорхоонуудын зургийг харалтсаа шууд дотор муу хараад тэрийг санаж байгаа байхгүй. Тэг гих мэдчлээ ингээд манайх нөгөө нь бивнээсээ тэгвэл сайн ингэвэл сайн гэдгиймийг дандаа сонсдог бивнээс дэ дамжуулдаг гихтээ тэр энэ хүлээж авч байгаа хүн ч тэр ярьж байгаа хүн ч тэр яг шинжлэх ухаан чаар энэ яагаад сайн яг үүндээ яасан ийсе нарийн судалт цаашаа үздэг ч үгүй шууд тэрийг дуршдаг эсвэл шууд ингэ хэрэгжүүлдэг ч юм уу тийм байдаг болохоор би яг ингэ өөрөө тэрнийг ингэ би бас яг тийм төрлийн юмнууд заримдаа ингэ л өөрөө мэдгүй чийлэл нүүрэн дээр өртөл хийчихдэг байхгүй юу. За ийм маск ингээ холиод хутгаад энийг ингээ тавил цагаардаг гинэ. Энийг тавил нүүрстэй зөөлрөөд ингэдэг гинэ гэл тэмүүд би шууд итгэл. Шууд тэрийг найруулаад хий тавих гад гэдэг тийм төрлийн байхгүй. Тэгээл би дотроо ингээл яг нэг эмлэгтэр ингээл тэр хүмүүсийн юмыг тайлбарлаж байгаа. Намаг анх хяналтанд орохоос ахвуулаад тэр тайлбарлаж байгаа эмчи хэлж байгаа ярьж байгаа. Тэгээл одоо энэ сая төрсний дараах тэр зөвлөж байгаа. Надад бүр тэр тарах материалуудыг өгөөд энэ материалуудыг зүгээр сайн унш. Одоо нөгөө баталгаатай их суулж ийм уншуулах гэдэг шүү дээ надад. Тэгэд энэ их мэд заа чи одоо сэтгэлээр унвал энийг уншаарай гэл. Тэгэл за одоо хүүхэд чинь ойлаад орилоод ивэл хашгараад орилоод дуугаалахгүй үед энийг уншаарай гэл. Тэгэл за одоо хүүхэд чинь бөхсөөр нь хасаар юм хум туураад ивэл энийг уншаарай.
За чи ингмээр үйл гээд бүр ингээл амар их тоостой би миний унших юмнууд одоо ингээд бүр ингээд бөөгнөртэн заяа. Жирэмсэн болсноос ахуулаад унших юмнууд надад өгөгцөөр өгөгцөөр хаал. Тэгээд сая төрснөөс хойш гээл ингэсэн чи ингээл бүхэл бүтэн жирэмсэн байх тухай бүр наривчээсэн ингээл тос тустай тэрний тухай энэ тухай гээл ингээл ийм танилцуулга юм юу материалууд. Тэр дандаа эрүүл мэндийн эмнэлгээс нь гаргасан дандаа баталгаатай их сурвалжаас гаргасан юмнуудад цаанс өгч байгаа хгүй. Төрсний дараач бас ингээл тус тус нөгөөл за тэгээд санал болгохдоо дандаа 1177-ыг нэг албаасны вебсайтуудаа өгөөл тэмцэнээс тэрийг олж уншаар энийг олж уншаар энтер гээл. Ингээл энэ бүх нэг ингээл хараал бодоол яа ингээл бүх юм дандаа судалгаатай, баттай, ингээл бүх юм дандаа иймэрхүү юмнуудаас улбаатай. Эрүүл мэндийн хувьдч тэр одоо элдэн зэ нөгөө нэг том аргуудын хувьдч тэр одоо юм юмны хувьд тэр ингээд айгуу дандаа ийм бүтэн ийм тайлбар бүхий зүйлсүүдийг ингээд хариулж өгч байгаа гэх анзаарсан. Тэгээд энэ чэнэс би юу гэж урам авч ухаарч ялгсан байх лээ. Цаасаар та ер нь альваад хандахта яагаад ер нь тийм бэ гэдгийг ер нь яагаад вэ гэдгийг нэг бодож үзэж явах хэрэгтэй юм байна. Зүгээр л тэгс та гинэ гэдэг юм уу тэгж хэлэхгүйгээр. Тэгээд тэрэнд илүү цаг гаргаж тэрний яагаад вэ гэдгийгт зориулж цаг гаргаж уншдаг ч юм уу те. Эсвэл яг мэрэгчлийн хүнээс нь лавлдаг зөвлөгөө авдаг ч юм уу. Ингээ ингэх юм бол би өөрөө их мэдээлэлтэй болох юм байх, зөв мэдээлэлтэй мэдлэгтэй болох юм байх. А хоёрдугаарт дараа нөгөө нэг өөрийнхөө одоо дүүдээ, хүүхдтэй хэнийгэнд дамжуулж мэдээлэл өгөхдөө би бас үнэн зөв бодтой юмтай судалгаатай юмнуудыг бас яаж дамжуулж хэлэх юм байна. Бас ингээ хариуцлагатай болж тэг юм байна гэсэн юм дүгнэлтэд төрсөн. Тэгэхээр өнөөдрийн бас подкастыг сонсож байгаа хүмүүстээ бас аминчлан захихад юун төрөнд за тэр нь сайн гинэ ийм сайн за эсвэл нэрээ хүүхдийг тэхэн сайн байдаг инхэн сайн байдаг хүм болгоны зөвлөгөө эсвэл одоо тийм эмч биш мэрэгчлийн бос хүний зөвлөгөө мэдээж хүн сайн санаал сайн хамгийн одоо нандин зөвлөгөөгөө биеиндээ дамжуулж хэлж байгаа. Гэхдээ тэрийг хэрэгжүүлэхээс өмнө зайлшгүй судлаад үнэхээр тэхэн зөв үү гэдгийг нэг хянжаах хэрэгтэй юм байна гэдгийг бол их сайн ойлгоод байна. Тэгээд та бүхэн бас тэрийг заавал тушаад нэг үзээрэй. Тэгэхээр ингээд өөр өөр юмнууд их гарч ирд юм байна. Наачинд ялангуяа энэ сошиал орчинд их штэ Facebook дээр матаса уусаа бүр ам тахтна гэдэг. Би бүр өөрөө яг тийм юм үнэхээр хүмүүсийн ам дамжсан юм ялангуяа сошиал дээр юм битсэн юм хэлтэх их хүсдэггүй бүр таа чардаг ч үгүй л ийм юм их юм хэрнээ тэргээл яг ингээд одоо чи маам гэх групп ч юм уу ялангуяа ээжүүдтэй холбоотой группууд би биндээ хүүхд маань ингэчлээ яах вэ хүүхдээ маань биендээр ийм гараад байна яах вэ гэдэг юм үүтэй ингээд зур зургийн тавиад эсвэл манай хүүхд ингээд энэ юу эргүүлэх вэ яах вэ гэж тэмүүд хүмүүс бүр ингээд хариултуудын комментуудын харахаар бүр нэг өөр өөртөгөөрөө 9 шидээр тайлбарлал гэсэн үг дураараа гэдэг чинь ямар ч зүгөө. Тэгэд одоо ян за тэр хүмүүсд эргээ янз бүрийн батал хин харагдсан тий. Тим юмнэр хүмүүс ч өөрснөө хүмүүс яг уу их үг гэж хатуухайхаа оронд мэрэгчлийн байгууллага таньдах хэрэгтэй. Тэр өчөө хүмүүс ч гэсэн хүнд баттай гэсэн юм аа яг найдвартай гэсэн юм аа л өөрөө өгнөх яаж биш зүгээр л нэг энэ тэндээс хүн амтны амд амжи сонсон тийм бас өгмөөргүй аа тий. Аа. Би л наат яг ийм чи юунд аюу дургуул ийм сэдвээр хаах би бүр ингээд бухимдах гээд бухимдах гээд яа гэж чи. Би бас яг тэрэн дургуу хернээсээ бас тодорхой зүйлүүд дээр өөрөө бас тэр дунд нь орцсон өө явж идэх байхгүй. За тэр нь яг гоо сайхан юм дээр гарч ихэл мэдрэгддэг байхгүй надад. Нэг мэдсэн чил төвшөө яг тэрийг анзаархаар надад хэлдэг. Төлхөний чи тэр сайн сайн гэсэн болгоны хэл нүрэн дээр төрөхсөн ингэсэн явж байгаа юм. Тэгээ нүрэ хар нүрэ харангуут ингээл л та хашлаалуулаа ярэмэлцсэн. Нэрэл ингээл өөрийн мэдлгүй тэр сайн гин энэ сайн гинэ гэснийг л ингээл аваад төрөхөйл хэрэгэлэх гээл гэдэг. Тэснэ гинэт ингээл паузлал юу хэлээ нэрээ би чинь гэдэг. Тийм. Тэгээд нэрээ ингэж би таарч байгаа чанд таарах ч юм уу гүй ч юм уу тий. Тэр одоо би нүүрэнд бол амар олоо да тийм хашил авч ирсэн. Тийм. Харин сүүлийн үед харин жоохон тэгээд хашил гараад байна. Харин тийм яг тийм ярахаар за тэ бас нэг юм сэтг хөнтөхөд. Аа. Одоо та хоёр сүүлд нөгөө нэг танаа юу Positive Mongolia ингээл нөгөө нэг хуримч пэйж нэгтсэн яваадсан даа юм уу түр үгүй юм уу. Аа. Би тэрнээс ч юм болж бас нэг найздаа маргажлаа. За ингээд улаан цан бүр хийн чарсан хуурамчтай аккаунтууд зүгээр хийн чарсан ойлгомжтой байдаг штеп. Аха. Тийм байхад хүмүүс бүр зүгээр ингээл нөх харсан тагаа бичиж гэдэг юм уу? Харсан цагаа бич, шеэрлэл, могоо шеэрлсэн. Бүр тэрийг ингээд амар дуулахтай хийж байгаа хүмүүсийг хараа би бүр ингээд болохгүй арайчтэй ийм байж болохгүй гэл энэ найс тагаа бүр энэс л маргалдчихсан байхгүй юу? Манай тэр хүмүүсийг өмөрөөд би болохоор яг би ойлгож байна энэ ч бас нөгөө мөхөрсөлт юм.
одоо мухарцдагч байт юм уу? Эсвэл одоо за жишээлбэл нэг олон нийт танил хүний зургийг тавингуудаа доор нь зүгээр нь лайкийнхаа бэйшнийхаа лайкийг өсгөх гээд ингээд явдаг хүмүүс байдаг шүү дээ. Бүр хараас ойлгомжтой. Тийм хүмүүсийн доор ингээд хүмүүс тэрийг нөгөө үнэ хүн ялгах чадваргүй ч юм уу ялгаж амжихгүй. Тэгээд лайк дараал доор нь янз бүрийн гоё комент хийл мөнгө өгөн гэсэн амлалтанд нь итгээд ч юм ингээд. Тэгэхээр манайхан яг яагаад тэгээд ам би үнэхээр одоо яг хэлж мэдэхгүй. Гэхдээ бас илүү яамаар байна аа. Улс орчтой. Өөртөө одоо хөвчүүлж юм альва юм улс орчтой хандаж зүгээр нэг наацхын чижиг сэжиг харсан зүйл болгох ба итгэж болохгүй тий. Бүр хараас улаантай тийм нэг утлаг хийж зөндөө өгдөн шүү дээ. Гөө гөө хамгийн гол нь бүр мартаж чараа. Ингээд болохгүй л юм. Хизээч мөнгө зүгээр шууд хүн хизээч баяждгүй л ахгүй юу. Одоо би бол тэрнтэй бүр яг одоо ингээд могоо ширлээд бахан зоосны зураг эсвэл юуны зураг надад. Одоо энийг ширлэх юм бол та баяжна. Та мөнгөтэй болно гэнгүүт хураа бурзай энтергээл бичээл ширлцдэг ч юм уу тий. Эсвэл та энийг ширлэх юм бол таны амьдралд өнөөдөр сайхан юм тохиолдно ч гэдэм нэг иймэрхүү нүд идэв штэ. Тэнгүүд ингээд тэрүүнийг ширлж инглээгээд үнэхээр яг үндэ тийм тохиолддоггүй л ахгүй юу. Хэрэг төхөөсөн байл хүмүүс бүгдэрэг баяжлаа штэ тэрийг ширлээл бурзай бурзай. Тий. Энэ угаасаа лог гараж тэр үнэхээр яг бодит зүйлэрс тэр хизээч тийм байхгүй. Тийм учраас ийм зүйлд итгэж ийна гэдэг чинь бид нар амар тийм итгэмтгий арт юм санагдаа заримдаа бүр хитрхийн мохор сэсэгтэй юм шиг. Яг жишээлбэл өнөөдөр ингэж аахгүй. Над руу нэг мессеж иржээ гэсэн чинь хүүхдийн нэрийг улаанаар бичвэл өгдөг юм. За. За дээрэс нь ийм хүн ингэ шууд тулган заяа ингээл. За эсвэл нөө гадраас улаанчлаа ах юм бол ээж нь өхөн. Яг л одоо миний альтрууны яриад байсан юмд шинжлэх ухаанчаар хандах хэрэгтэй. За тэгвэл улаан балаар хідэн хүний нэрийг бичээ тэднэр бүгд өгчихсэн юм уу? За улаан балаар тэгвэл одоо ингээл дүлгөөн тренинг гэл би нэрээ улаанаар биччихлээсэн. За гих мэтчлэн үнэхээр нарийн ингээд судлагдаад үнэхээр тэрэн батлагдаад тий улаанаар яг битсэн чинь ийм юм тохиолдоод ингээд ингэсэн учраас улаанаар нэрээ бичгээр хүн насвардаг юм байна аа гэдгийг ингээд үнэхээр батлаг гараад ирсэн бол хамаалаг хүн итгэн штэ. Гэх мэтчлээ ингээд зүгээр яг яагаад вэ гэдг нь огт тодорхойгүй зүгээр ингээд тэгвэл тэгнэ ингүүл ингэнэ гэдэг нэг блоклцсан юм шиг ийм зүйлүүд. Жишээлбэл та од энийг санаж байна уу? Жохон бахад од харахаар хүстэй бодохоор хүсэл биелдэг гэд. Санаж байна. Тэгэл шивэндэг л байлаа. Тий, за биднээс багтаа ихтгэл шивэндэг гэсэн тий. Тэсэн чи миний нэг танил нэг ах манад төвшөө тэр тэгж хэлжээсэн. За тэр од руу харлаа, хүслээ шивэнлээ. Хүсэл дэшэнэ хөөрөө тэр од руу очиод од нь тэрийг дагуулад гарваад буцаж сонсоод буцаж өөрт нь хурж ирээд хүслийг биелүүлээд тэглээ юу гэж хэлсэн байхгүй. Нэр ингээ ботсон чи ингээ хар ухаанаар ботсон ч гэсэн хаа байсан тэр нөө байгалийн одоо нөө өөрийнхөө үзэгдэл нь явагдчихж байгаа тий. Байглаараа ингэ болж байгаа тэр од харвалтын тэр процесс яаж яваад миний хүсэлтэд холбогдоод миний хүслийг биелүүлэг болчихоо гэх. Нэрээ ингэ дээ тэрээ нэрээ тэр одыг хараад хэдэн мянган хүн зэрэг хүслээ бодоод тэр мянган хүсэл нь буцаж боож ирээ биелсэн байх уу гэдэг юм уу. Ийг бодсон чинь юм болох нэг нэрээ яагаад вэ гэдэг юм нүн яагаад боддгоо юм болоо гэж бодохоор байгаа хгүй. Гэх мэдчлэн. За гадраас улаан чулуу аваад үнэхээр яг тэр улаан чулууг авснаас болоод ээж минь өнгөрч гисэн ч гэдэг юм уу. Эсвэл одоо имлэг дээр очиод шүүх имлэгээр орохдоо би газраас улаан чулуу авчихсан юм аа. Тэгээд одоо ээжи минь би муудаад ингэчлээ ч гэдэг юм уу те. Яг ингэ нэр ийм юм болтгүй лүү байдгүй лүү. Хитрхийн их нөгөө нэг одоо нөгөө яатсан юм шиг санагдаад. Одоо яг ингүүл тэгнэ гэдэгт амар хурдан итгэдэг юм шиг л санагдсан надад. Яг юм зураг ширэлдэгтэй л адилхан юм шиг санагдсан. За тийм л байх. Тэгэл цаашаа ингээл ярих юм бол зөндөө энэ юм гарч ирнэ. Тэгээд яг хаа зарим хүмүүс маань бас мэдээж санал нэгтгэв. Үнэндээ санал нэгтгэв. Аргатай биш угаас хүн болох нэ үзэл бодлоо ба шүү дээ. Битэрийн хувьд бол үнэхээр яг энэ амар стрэг байдаг. Тэгээд ялангуяа тэр ногоо ширэлдэг, мөнгө ширэлдэг би үнэхээр дургуй тэрнээс болж бирс фэйсбүүк дээр баг гэж ерэн сөрөг юм баг хийж байгаа үү. Нэг удаа бүр тэсгэл халтаад гэхгүй. Яг чи миний фэйсбүүк дотор би айгүй үнэлж айгу мундаг хүн шүү гэж бодож явдаг хүмүүс маань тийм юм шиг байна. Би тэгэл оо дүрш гэл би бүр арайчтай юм яа болчооч ээ гэж би бичээ. Улаантай юм нэг амар үнэтэй байр маар нэ юу ямар байр айла та. Айгу үнэтэй л тийм байр маар гэсэн ба.
гэсэн чинь зургийг шаар хийгээд ингээд лайк дараад ингээд найздаа меншн их юм бол нэг хүн анснаар тодорхойш тэтгүүрөө байр амар тасаг байр бэлгэлэн өтер гэл хараа судлаа хараа судлаа тийм дээр бүр тэлсгүй бүр баах юм бичээд нэг удаа бичээч үлээ манайх иймэрхүү юмдаа жоо хойл уул суртаа ханд тэгээд иймэрхүү юмыг дэмжихгүй таахгүй итгэхгүй байгаа танал тэр хүмүүс чинь ястал нөгөө тийм юм а хийхэ болоод багтгаар багтаад дээрээс нь тэрний хооронд бид нар өөрсдөө хөдөлмөрлөх хэрэгтэй, хичээ хэрэгтэй, өөр зүйлийг тийм хин нэгэнд юмаа даатгаад тийе бурхан тусал надад одоо юу гэх чинь би одоо энэ зургийн ширхэгтэн чи би баяжин ч гэдэг юм эсвэл мөнгний мод төрчлээ би баяжин гэдээ бас юмд хит найдаад ахгүй өөрсдөө бас найдаж живэл өгөн тийе харин тийм өөрсдөө бодоод байдаг шүү дээ одоо манайхан тэгээд авахын нэг тахын хайм тийе За тий санал нэгдчихвэл комент үлдээгээ, санал нэгдэхгүй бас комент үлдээгээд заавал 100% бүх хүмүүс адилхан саналтай байхад лгүй шүү дээ. Санал нийлэх хүмүүс байна, нийлэхгүй хүмүүс байна, өөр өөр үзлүүдтэй хүмүүс байдаг учраас тэр талаас нь бас тэгэл чи. За тий тэр тал дээр бол тийм байна. За одоо харин хоёул талархал руу оръё тий. За тий. Талархлын үед за би хэлчихв. За тий. Талархлын үед би За дахиад дахиад эмнэлэгт болсон процессыг ярий. За би гэр бүлдээс та маш их талархаж байгаа. За төрхийн процесс донд хажууд маань цаг минутгүй хамт байсан Марта эгчтэй төвшөөдөө маш их баярлж байгаа. За тэгээ хоёр ээжүүдтэй бас маш их баярлж байгаа. Сэтгэлээрээ хамт байсан хоёр ээжүүдтэй. Тэгээд төрөлтийн процессд ингээд амар хэцүү ингээд юу байхад Марта эгч төвшөө хоёр маань массаж энтер хийж өгөөл хажууд яг байгаал Дараа нь би бас бичлэг үзээд өөрөө тэр үед өөрөө нэг анзаараагүй бичлэг үзэж байсан ингээ анзаарсан. Тэгсэн чинь өөр юм ээ нарт гараал массаж игээл урд гараал ингээл хоёр талд бөмбөгнөөлгүйгээл яг ингээл надаас асуувал отоо яаж чинь отоо яаж чинь л гэдсэн юм байлээ. Тэгээд тэр нэг бичлэгэнд чинь орж байгаа төрснүүдээ ороог бас ингээ төрснүүдээ гасагдсан төрснүүд. Тэнцэнээс тэгээ харсан. За тэгээд та хоёрт маш их баярлаа. Яг ингэж хажууд хүн ингэж байгаагүйсэн бол бас айгүй хэцүү байхсан байх. Хажууд бас байж ярилцаал нөө өвдөлтөөс бас ингээл туслаал массаж энтер хийгээл хөнгөлж өгөөд тэгж ингэж хажууд хүн байх үнэхээр чухал юм байлээ. Тэгээ та хоёрт амарх баярлалаа шүү. Мартагч бас аягүй гоё бичлэг хийж өгсөн байсан. За тэр төрөлтийн процессын тэр бичлэг бол дийлэнх нь Мартагч юм бичсэн бичлэг байгаа. Тэгээ Мартагч нэр тэр өдөр яг ирээгүйсэн бол бичлэгээ битээр хийж чадах байсан уу? Дээрээс нь яг эмэгтэй хүн учраас өөрөө шивэдэд өмнө нь хоёр удаа төрсөн учраас яг надад юу хэрэгтэй? Өдөвшө одоо ингэ хэрэгтэй ч гэдэм хажуунаас ингээ яг би өвдөж байгаа хэрнээс бас тэрийг сонсоод байгаа байхгүй юу? Одоо ингэ одоо яг ингэ хэвстэй гэнаа нэг мэдээд өөрөө энэ төр мэдрэлтийг мэдрэл өвдөлтийг мэдэрсэн учраас хажуунаас төвшөөтэрт аюугаа зөвлөсөн. Тэгээд зарим үед би өөрөө ойлгоч чад аянасаа төвшөөдөөс ойлгуулж хийж чадаагүй байсан зүйлүүдийг мартагч удаа дамжуулж хэлж өгөөд ингэ хийж шүү тэгэрэ ингэрэ гэд. Тэгээд энэ мишлэн маш гоё тусалсан шүү. Ёстой их баярлсан. За тэгээд завья. Тэр орой бас цагаа гаргаад ирсэн цагаа ахта бас найз уука та маш их баярлаа. Орой болсон ч гэсэн өстой шоп гэл яг хугацаанд тал тал бүгд ингэ л хүрээд ирсэн байсан. Тэгээд төрхөд бас биш энэ төрөөд гарч ирэхэд бас сүх ахын манд гэр бүл ирсэн. Сүх ахаагийн хоёртаа маш их баярлала бидрэг имлгээс гаргаж өгсөн. За тэг ээжүүд маань мэдээж ээжүүд талтруу хэлсэн. Ээжүүд маань стажууд маш их сэтгэлээрээ дэмжиж хамт байсан. Тэгээд талдаа хоёулаа ингээл санаан зовоол байм ба асуугаал. Одоо колтлаас хоёр ээж маань хоёулаа ач охин зэ охиндоо та маш их анхаарал тавиал бид нарт бас анхаарал тавиал. Ингээд жаад бас маш их талархаж байгаа. Тэг би ингээд хүн гэр бүлтэй байна гэдэг чи ямар гоё юм бэ? Биш ивэдэ чаваас ганцаараа ч юм уу те. Тим хүмүүс төрөхөд ямар хэцүү байдаг болоо гэж бодож үзлээ бас. Хөөх юмэд гав ганцаархнаа ч юм уу хайны жилгүй эсвэл гэр орноос ганцаараа байдаг ч юм уу те. Айлын ганц эсвэл аав ээж нүүд болсон ганцаараа байгаа хүмүүс ер нь аюу хэцүү байдаг бах та. Би л ингээд амар хүний нутагт байгаа ернээсээ айгүй ацтай юм олоолаа сайхан байгаа юм байна да гэж дотроо бодчихлаа. Яа, тийм учраас гэр бүлдээ маш их талархаж байгаа. Энийг бүр онцлон хэлмээрсэн. За, хоёр дахь нь болохоор би шивэдийн энэ имлэгийн үйлчилгээ, эмч сувилагч тий энэ хүн бүх энэ зүйл амар бас талархмаар санагдсан. Яа гэвэл тэдний тэр нөгөө нэг хүмүүстэй харьцаж байгаа харилцаа,
ерөөсө хин нэг нэг ялгуурсан гадуурхсан юм байхгүй. Одоо нөө мөнгө өгөх, бэлэг өгөх хэрэгсэн юм юу төйч байхгүй. Ямар ч мөнгө төлөх шаардлагагүй. Германд нь бэлэг сэлт илүүдтэй юм хийх шаардлагагүй. Тэд нар зүгээр л өөрсдөө сэтгэлээрээ яа ингээд амирх бас сайхан харилцдаг юм бэ гэдгийг өөрийнх нь биеэр мэдэрч авлаа. Яг тэгэхээр өмнө нь би Монгол төрж байхад амир муухай харилцаанд дунд төрчихсэн загнуулаад яа туртаатай жирэмсэн болчоод энэ төр гээл алгадаж малгадаал гоёроо тэгэл одоо тэр юмнууд ингээд бодонгот шведийн тэр чинь нөгөө хүн төрөхөд сэтгэл зүйс аягүй чухал байдгийн байна. Тэгтэл шведийн энэ имж сувилагч нарын хандж байгаа харилцаж байгаа байдал нь ямар мундаг юм бэ? Дада дандаа юм урамшуулсан байдалтай. Тэгээд ингээд нэг хаан хатантай харилцаж байгаа юм шиг ингээд ота яах вэ хүү гээл амар зөөлгөн дараал илж мэлэлч юм уу тий. Ийм зөөлөн байгаа нь би нөө өмнө нь тийм юм мэдрээгүй учраас хөөх би бүр өвдчихэж хажуугаар нь бас гайхаж байгаад хөөх гээл дотроо бодоод байгаа байхгүй. Тэг амар ингээд зөөлөн хандаж харилцаж барьцаад ингээд тахлаа. Тэг би нөө нэг өмнөх төрөлчигээ бас ингээд амар ойрлч чартал үйлч мөлх юм бол бас хүмүүст ингээ муухай хэцүү ээжж магадгүй тий. Бас загнуулж магнуулах арайч намайг загнахгүй байх гэж мэдж байгаа юмээсээ бас ингээ муухай алвтай юм шиг ингээл би өвдөж энэ төрх юм бол энэ эмч сүвлэгч нарт бас таатай байхгүй байх энэ төр гэж бододсон байхгүй. Тэгэд сүйлтэн тэр бичлэгнээс харсан чи бас эмч сүвлэгч нар ямар гоё харилцаатай байсан юм бэ. Тэр тохойд мэдрэгчээсэн нь ч гэсэн дараа нь тэр орж ирж байгаа харилцаж байгаа. Тэгэл юмаа захиж зөвлөж байгаа, зааж ойлгуулж байгаа бүх юм амар гоё ингээ төвөгшөөсөн биш. Ингээл айл болох ойлгуулчих гэсэн ингээл бүр хичээгээл. За тэгээд ингээд төрөлтийн явцад бол үнэхээр гоё харилцаанд донд сто нэг хайрын донд бөмбөрч төртгийм байх гэдгийг мэдэрч авлаа. За тэгээд бас нэг юм ийм бас нэг онцлж хэлэхэд бид нар нөгөө нэг хатан межигийн өвчтэй эмлэхтэй жахад яг адилхан өвчтэй илүү бүр хүнд биетэй нэг ах байсан. Тэгээд тэр ахын гэр бүл манай гэр бүл хоёр ихтэй эмч сувлэгч нар хоёр өөр харьцчихсан. Бид нар бодохтой шведүүдийн хүн болгонтэй амар гоё харьцдаг швед эмлэг бол үнэхээр тасархай гоё моё гэж бодчихсон. Тэгээ тэр үед яг нэг тасагт хоёр өөр өрөөнд байгаа хүмүүстэй хоёр өөр харилцааг мэдэрчээсэн. Яагаад вэ гэхэлээ бид нар болохоор нөгөө нэг эмч сүлгэгч нараа ингээл дахиж үтэл бастал маш их баярлаа, маш их баярлаа гэж дандаа эмч сүлгэгчтээс ингээд нөгөө нэг бид нар ямарч мөнгө төлөөгөө хаад бид нар ингээд гоё ингээд одоо эмчилчин тэгжин ингээд гэдэгт талархаж харьцчихсан учраас тэд нар зөрүүлээд нөгөө амар хүндэтгэж ингээд баярлаа баярлаа гэж харьцаадсан учраас эргүүлээд эмч сүлгэгч нар манай өрөөнд орж ирэхтэй аягүй дуртай ээжийг үзэх гэж орж ирэхтэй ингээл аягүй гоё харьцтай. А нөгөө тэр өрөөнд болохоор байсан хүмүүсийн маань ар гэр нь болохоор бид нар улсаа татвараа төлж байгаа эднэр одоо ингээд яах ёстой гэсэн тийм байдлаас харьцаадсан. Тэгэл нөө ууралж мурлахлаараа орилж харлал эмчээ дуудаж муудаал тэгэл ер нь бол амар тийм захирангой байдалтай байсан байхгүй тэр нөгөө өрөөний хүмүүс гэр бүл нь ар гэр нь өвчтөн нь биш ар гэр нь эхнэр нь тэг тэрнээс болоод нөгөө нөхрийг нь үзэхдээ сүлгч нар амар таагүй дурамчхан энэ тэр конопа дараал нөгөө нэг дууддаг конопа дарчаад хат нэрөөс орж ирдэггүй тэгэл амар удаан хүлээлгэж хүлээлгэж орж ирэнгүүт нь эхнэр нь ууралдаг ч юм уу тэг ямар удажж орж ирд юм бэ альтруун конопа дарсан марсан энэ тэр гэл ууралдаг ч юм уу тэгээ тэр мөрнээс нь болоод эмч сувлэгч нар нэгэд ижилхэн орны хүмүүс хэрнээсээ бид нар чи айтлахын тэр бас айтлахын монгол хүмүүс хэлсэн л та. Тэгэхэд яажсан? Эмч нь сувлэгч нь манай өрөөнд орж ирээд амар дуртай. Тэдний өрөөнд орох амар дург байсан. Тэгэд энэс бидэд нэг харахтаа угаасаа л хүн л эмч харилцаан дээр л бүх юм оршиж байгаа. Тэгэхээр өөрөө яаж харсан эргүүлэл яг тэр харилцааг хүн авч л таар шít те. Яг тэрийг бас ингэ нүдэрээ харсан учраас заавлаас их хэвэд гадаад гэхлээр л бөмбөрүүлээд байгаа юм биш. Бас харилцаа их чухал юм байна гэдэг тэр үед их ойлгож ирсэн. Тэгээ энэ удаадаа эмлэгтэй төрөхдөө бас харилцаа их чухалаа гэдэг. Дотроо бодоод аянаас хүн өвдөж байгаа юм төрөх гэж байгаа юм чи юу харилцаа мэрилцээ бодох. Гисэн атл төрөх гэж байгаа хүн болгон л балиар муухай штэ байгаа штэ. Тэгтэл тэр эмч сувлэгч нарээс үнэхээр ингэ л бөмбөрүүлдэг юм бэлээ. Маргааш өглөө нь би төрч ийн нэг өрөөнд дэвтчихэд хажуудлын өрөөнд бүр таа гэстэн амар орлол бүр алуулж байгаа юм шиг боо юм болоод таахгүй. Тэр чинь нөгөө нэг яг төрөх өрөөндөө тэр чигтээ би тэр хонцсон. Бүр яг хүн өөх гэж байгаа юм шиг бүр ингээл амар орлоод. Тэгэхэд л тэр эмч сувлэгч нар бөмбөгнөлтөөл гүйлдэл тэр хүүхнийг одоо тийм Монголын юу шиг чист дуртай дажимсан болчоод бараг гээ загинддаг ч юм эсвэл алгаддаг ч юм уу тий. Гэстэн нар маяглаатай ч гэдэг юм уу ямар ч тийм байхгүй. Бүгдтэй бөмбөгнөлтөөл гүйлдэл яг тэр хүүхэд бас ялгаагүй л тэр төрөх процесс нь өөртөө хүч одоо бүх зүйлийг зарцуулж байгаа харагдсан. Тэгээ надад тэр нь амар гоё санагдсан. Өвчтэй хүмүүс угаасаа л өвчтэй хүн гэдэг бол угаасаа ингээд ааш муутай, ууртай, уцаартай, бухимдалтай байдаг гэдгийг бол эмч сүлэгчд ингээд амар сайн ойлгоцсон байдаг юм билэ гэдгийг бас хажуунаас нь харсан. Тэр энэ бүх үйлд маш их талархаж байгаа. Тэгээд бас эндээс бас манай хаан өөртөө бас харилцаан дээр анхаарах хэрэгтэй байна. Дээрээс нь манаас эмч сүлэгч нар төрж байгаа өвчтэй хүмүүстэй бас маш гоё харьцаасай гэж бас хэлмээрэн давхар.
За тэгээ энэ хоёр тал маш их талрахж байна да. Яг үнэн. Угсаа нөө хүнээс хайр хүсч ивэл өөрөө хайр л тэгжээж буцаад хайр аа тэ уус ойлгомжтой шүү дээ. Тэгэхгүйгээр өөрөөсөө юу ч хийгээгүй байж нөө нэгс хайр ч юм уу халамж ч юм уу тэгээд байна гэдэг бол асуутгүй л багалтай юм. Тийм шүү дээ. Тэгээд дөлгөөнөө маань ястаа гоё төрсөө би бүр бас ингэж тайхан хөнгөн тэ биднийг ингэж одоо тандраалгүйгээр ингээ сайхан хөнгөн сайхан ингээ тайван яг эмчнэрийн хайлтсан үгээр дүүлгэсэн дүүлдэгч юм аа ингэ яг өгөнтөн гоё ороод дуулууртай тайван байж байгаа тийг төрсөн тэрнээс баярлж байна одоо хөнгөн төрсөн бол бас ингээл эргэн тойрны биднэрт бас хэцүү штэ. Тэгээд яг ганц ингээд би ч яг дөрөвт хүн дээр ингээ байж байгаа хгүй төрөхт нь хажууд нь өмнө ингээ гурван үеэл дээр бас цог байжлаа төрөхт нь гурван хамаатны хон дээр тэгээд сэтгэл санаа маш чухал юм байна гэдэг дэлгүүнүүд дээр илүү анзаарлаа. Өөрөө төрөхөөс өмнө гэж сэтгэл санаа маш сайн бэлдээ, тайвшраад, хүүхдтэйгээ сайн ярилцаад, яг эмчийнхээ үгийг сонсоод, ер нь сэтгэл санааг нөхрөнч төр их нэрээ маш тайван байх хэрэгтэй байна. Хүн өөрөө ч тийм маш тайван байж юу болох ч байгаа мэдэрч юу гэх юм. Тэнгүүт одоо хүний сэтгэл санаа тайван амар амгалан байхаар юу болох ч байгаа ер нь бол мэдчихэж байгаа тийм. Гэр мэтлийн гэр хүн аюу алтайхан зөөлөн юу хин амар төрөх юм бэ арай нэг тэгэхгүй ингээд нөгөө нэг хит хандрал би төрөх гэж байна одоо яах вэ гэж айгаал хандраад ч юм уу сэтгэл санаагаа бэлдээгүй байх юм бол яг тэр хийрээрээ яг ингээд төрөлт хүндэртгий би уснаа өдөр харж исэн тэр хүн аль болох сэтгэл санаа тайван байлаа угаасаа л төв хөөх гарахчаа мэдээж даагуур ингээд гар нүдэн тэр мэрэг ойлгож хүлээж аваад тайван оруулж аваад эмчтэйгээ харилцан ингээм хамтарч ажиллаа ярилцаад ингээд ойлголтоод гих мэтлэн гоё дэлгүүн аа юу гоё төрсөө би ч бүр ёо чи ч ямар гоё төрчихөө гэд. Исто чиний бичлэгийн хаштаа юм бол хүүе төрх юм амрах юм бол төрөөлэй гэж бодогдохоор л төрсөн байлээ. Тэг надад ч гэсэн бүр яна ийм амрахын төртөө хүүхд гарчдаг л юу лээ гэж бодог. Бүт тэгэл нэг юм чи хүүхд нь ойлал гараад ирчих дэлгүүн нөх амир өвцэн царай гараагүй ёо гэлээчлэн чи. Тийм тэгэхээр бас тийм хүмүүс өөр сэтгэл санааны байдлыг үгүй чухал юм байна гэдэг ойлгосон. За өөр талхсан юм байна. Минийх болцсон. За. За би ч одоо тэгээд ээжтэй л айгуу талрахмаар байгаа энэ удаад. Дахиад ээжтэй яасан гэхээр дайхтай хүн чинь тэгээд ээжтэй хайртай ээж манад хамгийн гол юу хэ? Ингээл ойлгол мэдээд байгаа. Тэгсээр нэг цаг тутам тэр ха бодоол ээж ойлгол 100% ингээл баян ойлголт бодоол ээж мэддэг шүү гэж. Ээж юм байхгүй л явах уу гэл ингээл амар ухаарвал явдгүй шүү дээ юм. Тэгээл ээж ирээд сайн нуу нэгтоны тоглолтуудаа бид нар найзуудаараа жоохон оройн ингээл явж байгаа ч хоройтж ирээд. Тэгээд би гэртэ нөгөө нэг орж ирээд 3 3 цагийн дэрлүүд ээ. Тэгээ гэрте орж ирээл маргааш нь би амрах гэсэн. Маргааш нь ингээл баахан айгүй ядарсан баггүй нэг тоо хандаа зон явсараа. Тэгээ амар ядраа хөөлмөл өртөөд гэрте орж ирээд нүур амаа зүрслээрээ бараг дүрбэлт юм аа. Тэгээ маргааш нь би бүр амар утаад ээ баггүй л тэгээ ялчгүй шууд өглөө бас тол хоёр өгтэй хам цай наа бэлдэж байл ингээл явна штэ. Би бүр өглөө ингээд хаалгаа тас татсан зав унтлахны хорны хаалга. Тэгээ л бүр нам утчаа бараг 12 маяр хүртэл нам утаад тэгж удаан шизээч тэгж утсан эсвэл бараг 12 маяр өнгөртөл нам утаад тэгээл ингээл басаал ирсэн чи гэр ингээл аамаа цэвэрлэлсэн гэж ингээл аамаа хаалны өмнөрөө бисэрч аахгүй тэрийг бараг хизээч хамгийн зүйл мэдэрсэн тэр мэдрэмжээ өмнө нөгөө нэг ээж нөгөө бүр өмнөнд амьдэрдэг хахад манай охиныг одоо манай охин чинь 6 нас гарнтай манай охиныг нэг 10 сартай байхад нь ээж эндээс бүр мөсөн Монгол руу нүүжсэн. Тэгээ тэр хүртэл одоо нэг хэсэг хугацаанд ээж таа нэг 6 7 жил амьдарч байсан юм. Тэгээ тэр үед аюу амралтын өдрүүдэр ингээл манай компьютер хайлаа жоох юм амралтын өдрүүд жоох юм ингээл тэмхүүт ээж аюу уусаач тоцчдөг. Тэгээл баяртай санаа хийц өнрөр нь зэрэг аюу гоё тэр мэдрэмжээ сайн ингээд сайхан мэдрээ би бүр ёо ямар гоё ингээл буцаал өрч гэр цэвэрхэн хоёр өгт тоолсон хаалганд тэгээ таарсан. Нэх гоё би бүр бас чирчээл аамагаас хайдал ёо ээж таа явах чи юм гоё дээ л үгүй. Тэгээ бүр ээжтэй маш их баярлсан. Баярлан гэснээс нэрээ сая би нөгөө нэг тэгээ хэд хэд хоноодлын нэг 4 3 4 5 хоноодлын нөгөө имлэгт үзүүлэх гээд гарах болоод.
Тэгээ яг гаргасан чинь тал талаас хоёр ээж хоёулаа ингээл. За тэгээр ингээрээ толгоогоо битүүлээрээ чихэндээ юм ингээрээ тэгээр ингээрээ. Тэгээр хоёр талаас зөксөө цайг ингээл ээлжлэл хилээд байхгүй юу? Би чи нөгөө нэг та мэдчихэж шв би чи нөгөө амарт яг өөрийнхоороо байгаас орцсон. Би яг үндэ бол ээжтэй амьдраагүй ингээд амар олон жил болсон. Одоо яг ээжтэй хамт яж байгаа байхгүй юу? Тэг би ингээд төвшөөтэй ярьж хаад яа нэ төвшөө би ингээд ээжтэй одоо л хамт яж байгаа юм биш. Одоо би 3 сар хамт байна. А юу үнд? Одоо 5 жилийн өмнө ээжтэй би нэг 3-4 сар хамт бас амьдарч ирсэн. Тэг тэрнээс өмнө бол би ээжтэй 10 хэдэн жил ингээд ээжтэйгаа ерөөсө нэг дараа хамт амьдарч үзээгүй юм байна. Тэг би ингээд одоо л яг ээжтэй одоо энэ 103 сар хамт байх юм биш тэг ярьжсэн байхгүй юу? Тэгээд өө тийм ээ гэж ингээд ярьж сэтгсэн чинь ээж ингээд нөгөө нөх хөөх юм ээж нь бас ингээд жоохон нэг юм олон дахин хилдэг болсон юм байна шүү дээ. Би одоо л мэдэрч байгаа юм чи. За тэгээрээ одоо ингээрээ тэгээрээ гэж юм байж байгаа дээ хэлээд. Тэгсэн чи бас хадам ээж гэж байна. За энийг тэгээрээ төлөхийн толгойнхоо юу энийхээ юу гэл ингээд хөөх юм хоёулаа санаа тавьсандаа бол хэлж байгаа шүү дээ. Тэрнээс намайг бол одоо муугаар бодож байгаа. Тийм залхаах гад бол хилээггүй тий. Хайртай уучраа санаа тавиад хилж байгаа үйлдэл байхгүй юу? Тэгсэн чи би нөгөө хүнээс тэгэж нөгөө хажуунаас да гэж ингэ сонсож байгаагүй хүн чинь яг өөрийнхөө хар байгаасаа байгаа л сурцсан хүн чинь яа ингэ хажуунаас гэсэн чи дөвчөө дахиад хараа зузаан гутлаа өмсөх юм уу тэгхийн юм гэж 3 болчихгүй нөгөө дуу яриад байгаа хүн чи бист ингэ амар бачимдал өөр хэрэггүй ингэ л өөрийн мэдлгүй амар тэнэг ингэ болонгуутлаа ингэ яг ингэ харсан чинь хадам ээж рүү орох гэхэлэр за хадам ээж рүү оролцохлаар нөгөө нэг ингээ гомдчих юм шиг болоод за ээж агвал яг гомдчих гэ. Төшөөрөө оролцох юм бас ингээд эрэлтчих гээд байгаа юм шиг болчих гээд. Тэг өнгөт нь хамгийн ойр дотны хүн буюу яг хүн ээж рүүгээ ингээд үгэлчдэм билээ. Амар тэнэг байгааз. Тэг би ээж рүү харангуутаа ээж бити үглээд хэлдэ би мэдчихэж штэ гэж хэлчихгүй юу. Гурван хүн байчихад ээж рүү харж хэлчихэд тэгээ би гэсэн чи ээж за гэж дугаалцсан. Тэгээ би гараа явцсан замдаа бүр ингээд бүр цаанаасаа бүр ингээд зүрх өвдөд байгаа юм шиг бүр ингээд цээжний сонирн болоо. Тэг түшүү яасан гэдгсэн чи би ингээд нэг сонио 33 хүн байж хаад зөвхөн ээж рүү ингээд үгэлцэн тэ амар ингээд сэтгэл өвдөд ээ. Тэг би ээж рүү мессеж хийм лүү би ээж рүү эргээ залах гэм билүү ээж ната гомдцсан бол яасан юм бол гэсэн чи түшүү за күйлгүү дээ би лаг нэг тийм амар гомдхоор энтер гэж тэгж чиний дуурсан хоолойн өнгийг бол сонсоогүй гэд Тэнгүүд нь би ямарсан ээж рүү эргүүлээ заалгая гээд. Тэ ээж рүү заалгах тэгж юу ч хэлэх үү? Яа санаада гомцсон уу гэж асуух уу? Яах вэ хөө гээд. Тэ буцаад ингэсээр атл имлэгтэй үзүүлчих буцаа гэрте ороод ирсэн ахгүй. Ээж юу ч халаагүй шиг инээ гээд. За яасан та хоёр моёр гээд ингэж хэлэн. Йоо тийм байлгүй тэ. Тэ өнөө ээжтэй яаж харьцгаа одоо ээжигээ яаж ингэж харьцуул ээж баярлах юм бол яавал ээж гомцдог уурал юм бол бүр тэрийг ч мэдэхгүй байх гэв боддоо. Тэнгүүд л одоо харин ээжтэй нэг гивэн болж эвтэй яаж харьцах юм энийг уучраа ерөөс олохгүй байгаа заяо одоо тэгээд олно ах та тий чи чи угаасаа 14 настай хат ээж ах шийдрээ гэж лөө тий 13 тахад яваад тэгээд тэрнээс хойш 10 жил байхгүй жаад цуг амьдрахгүй жаад тэгээд нэг 3 сар дунд цуг амьдрах намайг 20 удаа ингэж байгаа шүү тий Тийм чи яг ээжтэй яг яаж харьцгаа мэдгүй. Тэр хугацаанд яг нэг 12 жилийн хугацааны олон дахь хуцаар ярихгүй ш нь хаад нэг хуцаар ярь зургийг хардаг. Аа сүүлийн хэдэн жил бол одоо сүүлийн 5 жил бол нөө интернет цай хөгчсөн учраас фэйсбүүкээр тариа зүсэ хараад байн ба ярьж байгаа л да. Гэхдээ яг нөгөө нэг хамт амьдраад ээж яг ямар хөвчлөөр яаж амьдрдаг вүлээ би яг яаж тэрнийг ингээд ойлголцохгүй байж байгаа. Одоо ингээд яг ээжийг анзаараад хөөх юм ээж маань ийм болсон юм байна, тэгсэн юм байна гэдээ одоо л ойлгож байгаа байхгүй юу? Өмнө нь болохоор нэг анзаардгүй байсан юм лээ. Харин тэгээд би чинь нөгөө яг шивэдэд яг ээжтэй асуугыг олон жил яг цуг амьдсан. Тэр зүгтээ баг байж цэв. Тэгэл хөөхтэй халаа нөхртэй олон жил ээж хажуудаа ингээд цуг ээждэг гэдэг. Тэгээд би ингээд нэгсэн дайн айлын дөрөв охноос хамгийн гацтай байна гэхгүй ээж тийм амьдсан. Тэгээд тэр мэдрэмжээ мэдрээгүй бас нэг 5-6 жил та 5 жил болчихжээ бас. Тэгээд саяхан тэр мэдрэмжээ дахиад мэдрэмж надад аягүй гоё л байсан л та. Тэнгүүтээ бас нөгөө ээж маад нэг 2 хоногор л ирсэн шүү дээ. Өөрөө хандгаад танахаас түр би зээлээд. Тэгсэн чи хөөх юм ингээд би яг тэр үеэр нэг гитаны тоглолт үзээд я маргааш нэг завгүй нэг гадуур дотор гарах ажилтай байж байгааг тэгээд нэг завгүй яж байгаад ээжээ явуулсан би бүр ардаас нь ээж нь хоёр хоног эргэжтэн би ингээл нөө гэртэ амар нэг л ухаарсан юм шиг байдаг хэрнээ цагаатлангууд ээжэд цаг зав гаргаж чадахгүй байж байгааг явуулчихж байгаа хөөхгүй
Тэгэл би бүр явсныхаа дараа яг чантай ярьцдаг шүү дээ. Юу бол ингэж ээж таваалгаж явуулчлаа даа. Тэгээг одоо ээж одоо манад байгаа. Тэг одоо подкаст ээж тусцаж ээж гаад гарна. Тэг тэг та хоёр одоо гоё юм хий. Ээж бүр манахаас явахтаа бүр ингэж нөгөө нэг айлаас чөлөө авч явж байгаа юм шиг. Натас ингээд нэг эмээгээ дамж би бүр өөрийнхөө нэг шулам шиг санагдаад ээж ингээд ээж нь ингээд цагаан мартаг ясаа явчихав гэж байна. Би бүр санаа зов. Үгүй ээж та яв яв. Йоо баларч. Харин тэгээд харин ямарсан юм бүр ээжтэй яана би ингээд ээжтэй эсвэл их буруу ярьцдаг юм болов. Би одоо яаж ярьцдаг юм болов эсвэл ээж юм ийм угасаал ийм замтай юм болов гэж бод. Бүр гайхаад ээж ингээд аттай ярьсан. Бүр амар ихтэйхнэр ингээд асуугаад тал тал нэг болгоомжилсан тийм байдалтай. Манай дэрэнгүүтээ урт амьсгаа авдлаа шүү дээ. Яа, шалван дээр ингээл алдалт цугаал. Яа, нэг шалмынхаас ирлээ гэсэн шүү. 20-оос гадлаа. Ой, ингээд үрчлээ. Гэхдээ гэхдээ ээж хэвд бол яг ялч өнөө нэг цагаа хөргөнөөдөөс цагаа. Манай нөхөр тэгээд би цааштай ингээл илүү их амьдраад удаан амьдраа тэгээ том одоо манай том хүч ээж юм аа том зээ хүн тэгээ мөт нөгөө яг өөрөө хажууд нь байж өсгөлчихсэн болохоор тэр зээд амар хайртай гэж бүр ингээл нутаас илүү бүр тэрээгаа тэгээ нөгөөт нь амар том зүг нэг болсон ч гэсэн тэрээгаа ихлүүлэл ох манай охны баг таахгүй хүүгээ гэж явчихдаг хөөе. Тэнгүүт ч яг нөгөө манад ирэхээр илүү нэг өөрт нь юу өгдөө биш ба нэг яа. Сайхан байд юм шиг. Танил болсон. Цагаан могойн өрчин барыг төрсөн ээж хүү ашиглаж байдаг манад хүрээд. Чөлөөтэй бүр ингээд удаан цаг амьдраад хоёр хаан занга болцсон. Аа. Тэнгүүт яг тэр утгаараа наадгаа амар байдаг хэлтэй ээж. Харин тийм ба. За тэгээд бид хоёр яагаад энийг ингээд чөлөөтэй сайхан ярилцаад байна уу гэхэлэр бас яа гэж айтлахын сонсож байгаа хүн болгоомж маань өөрсдийнхээ бас ээжүүдтэйгээ хэрхэн яаж харилцаж байгаа бол тээ. Тэгээ дээрэс нь бас бид нараа ээж нарыгаа, аав нарыгаа бас нөгөө цаг зав гаргаж баярлуулж яах, эргээд тэд нартайгаа харилцаж холбоо тогтоож одоо ингээд илүү дотн байж сургадал дээр над мэд чиг одоо над мад чиг суралцах. Суралцаасай. Би өвнөөсөө бас та бүхэнд бас санаа оноо байвал бас коментэр бичээсэй гэсэн дээр ярилцаад байгаа юм шүү. Тэгээд комментар гоё санаа оноо байвал хэлээрэ. Ээж нартаа ээж тагаа илүү татна байх, илүү бие юм таа нээлттэй ойлголцож ярилцах гоё арга байна уу? Цагийг зугаатай гоё өнгөрүүлэх те хоёр охинтойгоо ээж нь одоо бид гурав жишээлэл цагийг яаж өнгөрөөвөл илүү гоё байж болох вэ те? Гоё санаа оноо байвал манай сансгчид бас комментар заавал үлдээгээрэй. За тэгээд одоо охин маань сэрсэн. Одоо подкастад дуусах бол болох байлаа. За. За тий өнөөдрийн подкастад хамт исэн сонсогчтой бол мартагчтай маш их баярлаа. За бүгдээрээ бас маш их баярлаа. Өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэй таад. За тий. За тий. За баяр та.